Yes. Check in the dishwasher, okay? But I checked there and there's none. We just asked. There. Алистэд болж байгаа. Эндээс адилхан юус болж байна. Эрт тусдаг хүүхдүүдтэй юм биш үү? Хаарт. Манай хүүхдүүд чинь 10 суулн амарсан 11-12-оос нааш босч ирэх. Исламч юм шүү дээ. Ивентийн хоц руу ороод лайв эхэлж гин үгүй нэг хараад өгөөч. Лайв нь бол тийм ээ тий. Эхэлж эхлэх юм. Ивент дээр юу ч байхгүй байх шүү. 1 минут 20 секундын дараа эхэлнэ гэдэг нэг юм гарч ирсэн байна. Ивент дээр Facebook ивент дээр 7 сарын 3 Сайнбаяр Сүхбаатар пост гэсэн юм гарч ирж байна. Тэгтээ маргаашийн нээлттэй илтгэл гарч ирсэн байна шүү дээ. Өчигдрийн 13 цагийн өмнө пост юм дээр гарч ирж байна. Ивент дээр юм нэг лайв хийдэг байна. Ивент дээр бол алга байна тийм. Окей. Яа, хүн чинь Пэйж дээр ч байхгүй. Илтгэлгээд тийм байна те. Go live now гэд. Яг энэ рүүгээ линк хийж чадаагүй юм шиг байна те. Тэгэхээр янз нь. Линк хийгдсэн байгаа хаа би сая. Ааха. Тэгээд голно. Яхсан. Live video setup live video дөрөв олсон чинь бид эдийн зураг явж штт. Тэ. Одоо тэрийг яаж go live гэж нэг start button авах хэрэгтэй шүү дээ. Тэрийг олдохгүй. Зүгээр нэг хооцороо зүгээр яачих. Заавал энэ ивенттэй гарах хэрэг байна. Хүмүүс нэг going дарахаар энэ бол амрал та. Өмнө гэхдээ шууд пэйж рүүгээ л хийчих юм шиг шүү дээ. Тэндээ өмнө нь пэйж рүүгээ хийсэн санагдаад. Шинж автоматар яатсан юм байна та. Чи бол пэр хийж мийгээд ингээ яатсан юм тий. Энэ бол стрим дээрээ. Стрим арт дээрээ тий. За одоохон. За одоо ивентийн юм дээр бол нэг сетап өөрөө Facebook-оор дамжуулж хийвэл болох юм шиг шүү дээ. Үгүй юу? Гэхдээ энэ сетап дээр нь юу байгаа байхгүй юу? Нөгөө нэг стриминг клими гэдээ байгаа. Одоо сетап гэдэг нь оронгууд уг нь холбогдсон гарч ирээд байгаа байхгүй юу? Тий. Нэг гэж юм болоо. Та нар YouTube-ээр орж гинөө. За go live now. Зэрэг яачихад яах вэ? Болно яагаад одоо баг болцсон арай. Facebook дээр эхлэхгүй байна уу те? Пэйж дээр. Чи энэ next руу дарсан уу? Facebook дээр үл ихгүй байна. Go live to start the event гэж нэг юм дэтэл нь гарч ирсэн биз одоо тий. За та тэрийг дартаа. За чим бол. Би телефон шийдсэн байж байна. Энэ title интернет бичих юм руу орооч. За. Тохоо гэжтэй дарсан. Зэрэг байхын дарсан гэсэн юм. Харин тий. Оюун чинь тэгтээ дарагдахгүй нөө. Энэ харин тий. За би тэгвэл видео гэж юм
Live видео за next юм борлоо. Title. Наад go live гэдэг нь орчин гарч дарагдахгүй юм бол. За дашборд дээр л ингээд орчих шиг боллоо. Орсон уу? Тэгээд одоо go live гэдэг нь ерөөсөө гарч ирэхгүй юм тийм ээ. За энэ description дарчлаа. Одоо go live дарлаа. За, окей. Description дотор байсан. Аха. За хэдүүлээ гараад ирж ах шиг байна. Гараад ирчлээ тийм ээ. За лайв гараад ирсэн. Оо зөө. Ашиглагч. За. Баг зэрэг техникийн саадлын улмаас 4 минут цэрчлээ авчлаа. Тэгэхээр өнөөдөр манай Deep Learning UB 2021 оны ээлжид сургалтын маань төгсгөлийн хэсэг рүү орж байна. Тэгээд 5 удаагийн лекц, 5 удаагийн семинар болж өнгөрсөн. Дундуур нь нэг нээлттэй илтгэл явуулсан бол өнөөдөр 2 дахь нээлттэй илтгэлийг манай Facebook AI research ажилтдаг С.Сайнбаяр бас түүний дараа Э.Төгөлдөр гээд одоо Монгол сүүлийн үеийн AI-г ашиглаж нэлээд олон танил болж байгаа чимээгийн системийг хийсэн Э.Төгөлдөр гээд хүн ярина. Тэрний дараа бас Google-с ч гэсэн бас нэг хүн ирж яриа их болно. Тэгээд С.Сайнбаярт микрофоныг шилжүүлэхээс өмнө нэг юм хэлэхэд юу гэдэг юм дээ одоо. С.Сайнбаяр сүүлийн угаасаа NLP-гийн салбарт сүүлийн үед ч яг 3-4 жилийн өмнөөс NLP-гийн салбарт тесрэлт хийсэн трансформер төрлийн модельүүд байгаа. Тэгээд энэ модельүүдийн хамгийн чухал компонентын нэг баг хамгийн чухал компонент гэж болохоор санах ойтой хэсгийг нь бол PhD-гийн оюутан байхдаа Нью-Йоркийг сургуульд байхдаа С.Сайнбаяр нийтлэл өгүүлэлт анх гаргаж ирсэн. Тэгээд өмнөх 5 дахь удаагийн семинарыг сонссон бол тэрийг бол С.Сайнбаяр гаргаж ирсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл Монгол хүн гаргаж ирсэн гэдэг утгаараа AI сонирхдаг Монгол хүн болгоо энийг ер нь мэдчих хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэгээд өнөөдөр С.Сайнбаяр маань санах ойн талаар энэ трансформер төрлийн модельүүд санах ойн талаар нэлийн сонирхолтой яриа хийх болов уу гэж бодож байна. Түүний дараа Төгөлдөр болохоор ер нь энэ төрлийн модельийг ялангуяа монгол хэл дээр корпус дээр нэлээд маш их ажил хийсэн хүн байгаа. Тэгэхээр энэ талаараа ч гэсэн бас сонирхолтой яриа их болов гэж бодож байна. Тэгээд микрофоныг Сайнбаяртаа шилжүүлье. За сайн байцгаана. Өнөөдөр сургалтын маань сүүлийн үзэр болж байна. 2-7 хоног үргэлжиллээ. Тэгээд нэлээд их юм багтаах гэж хичээсэн. Тэгээ энэ давхад бас нөгөө захимаар хийж үзлээ. Бас их сонирхолтой юм байна. Давуу талууд ч байна тий. Хүмүүс дараа хичээлийн нөхөө үзчихэж болно гэдэг их том давуу талтай бас. Дэлхийн өнцөг болонгоос оролцоод хийчих боломжтой гэдэг утгаараас их давуу талтай. Энэ болохоор санагдаж байна тий. Тэгээ дараа жил яг чадвал тий биеэр танхимаар сургалтаа хийж бодож байгаа. Тэгээд энэ жил бас бид нар илүү олуулаа болоод тий долуулаа цуг зохион байгуулсан байгаа. Тэгээд дараа жил ч гэсэн бүр улам олуулаа болоод хийвэл гоё болох байх. Энэ жилээс хамтран хийлцсэн хүмүүстээ маш их баярлалаа. Орц амжилттай болж
сургалтын маань хэсэг бол амжилттай болж дуслаа гэж бодож байна. Тэгээд өнөөдөр болохоор би тий сургалтаасаа жоохон халиад судалгаа тал руугаа яриа гэж бодож байна. Тэгээд миний сүүлийн судалгаа ерөнхийдөө Хиймэл оюун ухаан дотроо санах тал руугаа нэлээд явж ирсэн ба. Тэгээд тэрийг нь 3-4 судалгаагаа базаад нэг доор ингээд ярих гэж бодож байна. Тэгээд санах гэдэг маань тий юу вэ? Шууд Хиймэл оюун ухаан гэхээс эхлээд байгалийн оюун ухаан буюу хүний тархин дээр бодоод үзэх хэрэгтэй байна тий. Тэгэхээр хүний тархинд дээр чинь санах бай. Бидний санах бай гэдэг чинь юу вэ? Бид нар мэдэн шүү дээ. Санах бай гэж юу вэ тий? Юмас санана гэдэг чинь. Тэгвэл яг тархин дотор болохоор тэрийг дотор нь хит ангилсан байдаг. Хамгийн ихэнд бол short term буюу богино хугацааны хуу эсвэл long term буюу урт хугацааны хуу гэдэг ангилсан байна. За энэ бол ерөөхдөө сонсоод ойлгогдохоор хэр хурдан санаж ийнэ, хэр удаан хугацаанд санаж чадах вэ гэдэг чинь тий. Богино хугацааны гэдэг маань ерөөсөө хэдхэн секунд л санаж чадна гэсэн үг. Урт хугацааны гэдэг маань бүр ингээд хэдэн жилээр санаж чадна гэсэн тий. Одоо мэдээж аав ээжийн нэрийг ч юм уу, хаана багтаа хаана амьдарч ийсэн ч юм уу бид нар маш удаан хугацаанд сандаг тий, мартдаг олон 10 жилээр санаа явдаг. Бол зарим хүмүүсийг тий жишээлбэл short term гэдэг маш богино хугацааг хэлж байгаа. Зөв 1-2 өдрийг биш. Хэдхэн секундын тий одоо утасны дугаар сонсдог шүү дээ бид нар чи хүн хэлэхэд тэгэхэд дотроо ингээд боддог тий тэр үед тухайн үед хэдхэн секундэд бол санаж байгаа тэгээд мартчихдаг. Энийг болохоор short term гэж memory гэж яа. Тэгээд дахиад цааш нь урт хугацааныхаа санах байг болохоор дахиад explicit, implicit гэдэг хуваачиж байгаа. Explicit гэдэг нь одоо яг бидний юу гэсэн үг вэ? Одоо нэрээ санах ч юм уу те танд хүмүүсээ мэдэх ч юм уу эсвэл одоо сурсан юм те их сургууль сурсан хичээлүүд ч юм уу ингээд өөртөө ингээд саныг бол одоо санаж чаддаг те би энэ мэдээлэл энэ нэрийг би мэдхүүгүй юу гэдэг ингээд өөрөө бодоод олж чадна гэсэн те implicit гэдэг нь болохоор бид нар яг өөртөө мэдхгүй тийм санах гэсэн. Жишээлбэл хамгийн гоё жишээ нь болохоор дугуй унах ч юм уу те хүн ингээд дугуй унахгүй байж байгаа 7-10 жил болчихвол дугуй чадах гэж мэдхэлчдэг те яаж унахаа. Тэгтэл яг дугуун дээр суугаад үзэнгүүт би чинь ингээд өөрөө ингээд өдрөдөө дугуй унаа явчихдаг. Тэр санах байг болохоор implicit гэж байна. За explicit-ийн төрөн одоо нэг өөрийг мэддэг санах байг юм те. Мэдлийн санах байг нь болохоор дотор ахаад хоёр багж байгаа. Тэр нь болохоор episodic, semantic гэдэг хоёр багж байгаа. Тэгээд episodic гэдэг нь болохоор яг бид нар өөрт тохиолдож байгаа үйл явдалтай гэсэн. Одоо бид нар өчигдөр бид нар хаагуур явсан бэлээ. Өчигдөр хинтээ уулзсан бэлээ. Олон жилийн өмнө те ямар те хаашаа аяллаар явсан бай ч юм уу. Энэ бүх маань episodic memory болоод бидний өөрөөс хувийн одоо юу гэсэн те мэдэрсэн зүйлүүд. Semantic гэдэг нь болохоор одоо илүү мэдлэг тал руу гэсэн те бид нар одоо Монголоос 21 аймагтай ч юм уу те аймагуудын нэрүүд ч юм уу те биднэрт тохиолдсон үйл явдал биш шийдчихсэн бид нар тэр мэдлийг бол тархиндаа хадгалсан байгаа шүү дээ. Тэгэхээр тийм төрлийн одоо сурсан мэдлэг гэх юм уу те заагаад хичээл дээр сурсан ч юм уу номноос харсан ч юм уу үзэж харсан тийм мэдлгүүдийг болохоор semantic memory. Ингээд ерөнхийдөө харахад бол memory санах байг ярьж байгаа ч гэсэн нэг юм бол биш байгаа. Дотор маш олон төрлийн санах байг үзэж байгаа. Энэ ярианда эндээс хитэн юуг нь яагаад голдуу тий short term, episodic, semantic гэдэг гурван memory-тэй холбоотой ярих гэж бодож байна. За episodic memory гэдэг түрүүн саяхан тайлбарсан те урт хугацааны юм санах ба олон 10 жил үргэлжлэн. Тэгээд яг хувийн одоо мэдэрсэн зүйлүүдийг хадгалдаг. Бага насны найзууд ч юм уу те 10 жилдээ юу хийжсэн ч юм уу. Тэгээд нэг бас ингээд бид нар тэр юмыг санаж ийнэг үү гэдэг бас өөртөө мэддэг те. Нэг юм мартцсан байл би нэг санахгүй санаж чадахгүй байна гэдэг юм мэддэг. Тэр нь болохоор conscious awareness гэдэг. За тэгээд бас багтаамжууд маш өндөр багтаамжтай. Мэдээж бид нар маш олон 10 жил болсон үйл явдлуудыг ингээд санаад хадгалаад байж чадж идэг те. Тэгэхээр мэдээж багтаамжууд бас маш өндөр багтаамжтай. Гэхдээ бас мэдээж өмнө болсон бүх юмыг бид нар сандаг шүү дээ. Мэдээж хийх одоо хэрэггүй юмнуудыг нь бол мартаад явчихдаг байгаа. Ийм шин чанартай санах байтай холбоотой судалгаануудын талаар ярих гэж бодож байна. Тэгээ эхний хэсэг маань болохоор memory networks гэдэг. Амгаад урдж исэн
доктор сурж байхдаа хийсэн ажил байгаа 15 онд. Тэгээд энэ үед тий Артур, Джейсон, Роб гэдэг энэ гуравтай Роб манай багш байсан байна. Хамтраад хийсэн ерөөдөө анх удаа Санах гэдэг юмыг яг энэ байдлаар гаргаж ирсэн судалгаа гэж үзэж болно. Жишээлбэл ямар үед хэрэг байсан бэ гэхээр янз бүрийн одоо ийм богино хэмжээний юм уншлаа гэж бодвол түүх ч юм уу те. Бид тэгэхээр юм уншаад дуусахдаа уншсан юмнууд дээр санаж идэг те. Ийм болсон, тэний дараа ийм болсон, ийм болсон гэдэг. Тэгээд уншсны дараа юм асуулт байх юм бол өөрөөс даах болох юм бол бид тэр асуултыг тэр санах хойно доторх мэдээллүүдээс дамжуулаад одоо тий сам апплиг одоо барьж исэн байна. Тэр үед сам гарден тэр үед байсан шүү. Тэгээд тэрний дараа гарднаас кичен рүү явсан шүү гэдэг. Бид нэр ингээд санах хойноос ингээд олоод тэг уншаад тэгээд хариулж чаддаг. Тэгэхээр ингээд access хийж чадчих юм гэсэн үг тий. Random access. Компьютерийн memory тэр нэлээд шүү дээ. Хэрэгтэй юм олоод уншиж чаддаг гэсэн. Тэгэхээр энийг яаж загварчилсан бэ гэхээр ерөөхдөө тусад нь санах module гэдэг юм үүсгээд тэгээд тэрнээс гадна controller module гэдэг байгаа. Тэгээд энэ болохоор controller module нь ерөөхдөө санах руугаа query буюу асуулт асуугаад тэгээд санах дотор байгаа санах юмудаас мэдээллүүдээс уншаад хариуг нь явуулдаг байгаа. Тэгээд саяхан жишээн дээр бол энэ өгүүлбэрүүд байсан те. Өгүүлбэрүүдээ нэгээр нь санах болгоод тэгээд асуулт нь болохоор ихэд контроллер руу өнгөт контроллер нь за энэ алимтай Apple-тай холбоотой юм байна уу гэд query явуулангууд санах байна надад Apple-ыг Sam-тэй Apple-ыг барьж байсан юм байна гэдэг мэдээллийг буцаагаад явуулна гэсэн. Тэг энийг ажиллуулахын тулд тэгээд түрүүний хэлсэн шиг энэ дээр хэдэн удаа тэр санах хойгоо унших хэрэгтэй болсон байна тий. Тэгэхээр Sam гэдэг нэрийг олсон бол дараа нь Garden хийжсэн мэдэн дараа нь яг хариулт болох тэр дараагийн kitchen гэдэг хариу байх тул хэдэн удаа санах хойгоо унших хэрэгтэй байгаа. Санах хойно энэ унших үйл явц нь болохоор ерөөдөө гол нь одоо attention буюу анхаарал гэдэг юмар явж байгаа. Тэрнийхээ яг товч тайлбарлах юм бол асуулт ирж байгаа тэр векторыг санах хойно векторуудтайгаа үржүүлээд тэгээд гарч ирсэн тоог нь softmax гэдэг үйлдэлээр явуулангууд одоо бүх санах хойнонд маань тийм эерэг тоо оногт байгаа магадлал гэж үзэж болно. Тэгээд эерэг тооноос хамгийн тэр өндөр жинтэй юм уу те. Тэр санах хойно уншигдаад тэр санах хойных нь мэдээлэл нь гаралт болоод гардаг. Энэ шиг ирэхэд ингээд attention module гэж нэрлэдэг. Анхаарлын module гэж хэлж болно шүү. Энэ маань ерөөхдөө цөм болоо явчихж байгаа. Энэ дараагийн бүх яриануудыг. Гэтэ би нэг хичээл дээр ярьсан болохоор ингээд энэ дээр болохоор ингээд цохостаад өнгөрөө. Тэгээд жишээлбэл одоо яг сургасан загвар маань ингээд тий өмнөх өгүүлбэрүүдийг яг зөв үсгүүдийг олоод өөрөө олоод тэгээд зөв хариуг нь уншаад тэгээд зөв хариулт гаргах чадхаар сурсан байгаа. Энд синхронгээр болохоор яг хаана анхаарлаа аль өгүүлбэр дээр анхаарлаа хандуулж байгааг харуулж байгаа. Тэр 2-3 удаа 2 газар анхаарлаа хандуулаад зөв хариуг нь олоод гаргасан байх жишээ нь. Тэгэд одоо ерхэд энэ attention загварыг маань бүр ингээд хүчирхэг болгоход ятсан загвар нь transformers networks гэж байгаа. Энэ маань яг attention загварыг хүчирхэг болгоод одоо ерхэд орчуулга машин одоо компьютерээр орчуулга хийдэг тэрэнд маш өргөнөөр ашиглагдаад ер нь хэл боловсруулалтын ихэнх одоо тий таскуудад хамгийн одоо хүчин чадалтай загвар гэж явж байгаа. Сүүлийн үед ч гэсэн ер нь ихэд зураг боловсруулалтад хүртэл ашиглагдаж эхэлж байгаа. Тэгээд энэ маань болохоор түрүүний хэлсэн яг дотроо яг тэр attention тэр анхаарлын тэр module байгаа. Тэгээд нэг ялгаа нь болохоор memory network-ос нэг ялгаа нь болохоор controller memory-ийн тусдаа биш, ерөөхдөө хамтдаа гэж байна. Тэгэхээр яа гэхээр одоо энэ загвар руу орж байгаа тэмдэгтүүд гэх юм уу, цуваан тий алхан бүр тэр болгонд оногдож байгаа векторууд нь бусад векторуудтайгаа анхаарлаа хандуулдаг гэсэн. Тэгээд тэр анхаарлаараа өөрийгөө шинжилээд тэгэхээр
10 вектор байх юм бол вектор болох нь бусад 9 руугаа анхаарлаа хандуулна гэсэн үг тийм. Memory-ны төгсөр бол 10 вектор байгаад өөр нэг вектор тэр 10 руу ганцхан анхаарлаа хандуулж ирсэн бол одоо яг бие рүүгээ анхаарлаа хандуулж юм гэсэн. Тэгэхээр мэдээж илүү хүчрхэг болж байгаа. Яг бол тэнц чинь 10-10-10-аас 10 хүн болгон 9 өндөр гэдэг чинь 90 ширхэг тийм анхаарлын юу явж ийн гэсэн үг тийм. Чиглэл. Тэгээд тэр анхаарлын хийсний дараа дараагийн давхарганы бас яг адилхан анхаарлаа хандуул явдаг байна. Тэгээд мэдээж энийг одоо нэг цуваа одоо яг санах байдлаар ашиглая гэхээр мэдээж бид юу болох вэ? Алхам бүрт бид нар өмнө болсон бүх санах хоёроо өмнө болсон мэдлгүүд рүүгээ анхаарлаа хандуулж болно гэсэн. Мэдээж ирээдүйрээ анхаарлаа хандуулж болохгүй тийм. Тэгэхээр энэ сумнууд зөвхөн нэг чиглэлд анхаарч байгаа. Тэгэхээр өмнө болсон бүх векторууд руугаа хадгалсан векторууд руугаа анхаарлаа хандуулад тэгээд одоогийн вектор тэр одоогийн вектор чинь тэр мэдээллээр шинжлэгдэнэ гэсэн. Тэгээд энэ загвар маань нэлээд хүчрхэг гэсэн асуудал нь болохоор нэлээд өндөр тооцоолол хэрэг шаардлагатай байдаг. Ягаад гэвэл энд одоо жишээл маш урт өгүүлбэрийг боловсруулсан жишээ нь л да. Энэ хэвтэй тэнхлэх нь болохоор энэ үгнүүд байгаа шин жижиг үгнүүд байгаа. Тийм маш олон үгнүүд. Энэ болохоор одоо яг тэр нэг боловсруулж байгаа бичгийн маань үгнүүд гэсэн үг. Тэгээд нөгөө тэнхлэгт нь болохоор босоо тэнхлэгт нь болохоор бас үгнүүд байгаа. Тэр юг харуулж байгаа юм бэ? Энэ босоо тэнхлэгт байгаа үг нь хаана анхаарлаа хандуулж байгааг харуулж байгаа. Тэр энэ босоо тэнхлэгт нэг үгийг аваад үзэх юм бол тэр маань энэ энд нэг цагаан гурвалжин байгаа харж байгаа. Энэ маань болохоор юу гарч байгаа? Ирээдүйд байгаа үгнүүдийг харахгүй гэсэн үг тийм. Тэгэхээр энэ диагонал нь болохоор яг өөрсдөө харж байгаа гэсэн өөрөөрөө. Тэрнээс цаашаа болохоор өмнөх үгнүүд рүүгээ хэрхэн анхаарлаа хандуулж байна гэсэн. Гэхдээ бид нар чинь энэ бүх анхаарлын жингүүдийг тооцоолох хэрэгтэй болно. Тэгэхээр энэ дотор байгаа энэ матрис дотор байгаа хүчний дотор байгаа бүх тоонуудыг тооцоолно юм байна. Нэлээд ачаалттай яагаад гэвэл олон давхар байгаа. Тэгээд давхар бол маань олон толгойт анхаарлын толгой гэдэг тустай анхаарлын можууд байгаа. Тэр болгон дээр тооцоо юм гэдэг маань жоохон асуудалтай. Тэгэхээр энийг яаж илүү тооцоогийн хувьд одоо хурдан тий амар болгох вэ гэдэг маань дараагийн сэдв adaptive span гэдэг. Энэ болохоор 19 онд хийгдсэн судалгааны ажил байгаа. Тэгэхээр энэ судалгаан дээр бид юуг эхлээд анзаарсан бэ гэхээр үгнүүд те одоо бид тэр нэг жишээн дээр яриа явчих те одоо ном уншиж байгаа. Тэгээд үг унших болгонд өмнөх үгнүүдээс үгнүүд анхаарал явчихдаг гэж бодож байна те. Тэгэхээр бид яг ямар үгнүүдэд анхаарч байна гэдгийг судалж үзсэн байгаа. Тэгэхээр тэр хэлсэнчлэн ингээд олон давхаргууд гэдэг олон нэг анхаарал хийж байгаа гэж ярьсан бол зарим анхаарал нь болохоор зөвхөн энэ цэнхрээр харуулсан шиг зөвхөн ойрын хэдэн үгэнд анхаарлаа хандуулж яхад энэ улаанаар харуулсан өөр нэг давхар нь болохоор нийлэхүүд нэлээд хол анхаарлаа хандуулж бүх үгнүүдэд хол байгаа үгнүүдэд бүгдэнд анхаарлаа хандуулжсэн байна. Тэгэхээр бид энэ цэнхэр бол жишээлбэл тийм бид нар цэнхэрийг тооцоолохдоо бүх үгнүүдийг өмнөх бүх үгнүүдтэй анхааруулах шаардлагагүй гэсэн тийм ойрын хэдэн үгд анхаарах шаардлагатай. Тэгэхээр бид энийг яаж хийж болох вэ тийм. Тэгэхээр тэрүүн анхаарлын жингүүдийг яаж тооцох вэ гэж ярьж ирсэн. Тэн дээр softmax гэж хэлжсэн ба тийм. Энэ болохоор энэ цэнхэр хэсгийг байх болгочих юм бол softmax-ийн томьёо байгаа. Тэ exponential нийлбэр дээдл нь болохоор зөвхөн нэг exponential ганцаар байгаа. Ингэж анхаарлыг бодохдоо бид нар энд нь masking буюу гэдэг өөр нэг тоогоор үрдүүлээд өгчөж байгаа. 0-ээс 1-ийн хооронд дутаг авдаг. Тэгэхээр энэ том 0 болчингууд анхаарлын утга маань ч гэсэн 0 болоод тэр үг рүү анхаарч болохгүй гэсэн үг тийм. Тэгэхээр бид нар ингээд зарим үгнүүд рүү анхаарч болохгүй. Гэхдээ чи зарим үгнүүд болохоор анхаарлаа хандуулж болно гэдгийг бид нар тохируулж болно гэсэн. Тэгээ одоо хийх гэдэг юм болохоор зарим давхаргууд маань зөвхөн ойрын хитгэн үгэнд анхаарлаа хандуулаад бусд руу анхаарлаа хандуулахгүй тийм болох зорилготой. Тэгээд 0-ээс 1 рүү ингээд шууд хөрвчхөөр сурахад боломжгүй болохоор бид нар ингээд 1-ээс 0 руу ингээд 0-ээс 1 рүү ингээд тасралтгүйгээр хөрвдөг ийм функцийг ашигласан байгаа. Тэгэхээр яг юу болж байна гэхээр сүүлийн хэдэн үг рүү анхаарч болно.
Тэрнээс цаашаагаа бол ингээд анхаарч болох хэмжээ чинь багасаад 0 болно. Аажмаар тий. Тэгээд тэр 0 болсноос хойш болж ерөөсөө тэр өгмүүдийг тэрнээс өмнөх өгмүүдийг харж болохгүй гэсэн. Тэгээд энэ мань хэр хол анхаарч болох вэ гэдэг маань параметр загварын маань параметр болоод тэрийг бид нэр одоо сурна гэсэн загвартайгаа. Тэгэхээр зарим давхаргууд маань маш хол анхаарч болж байхад зарим давхаргууд маань маш аюу ойрхон анхаарах боломжтой гэсэн. Энэ дээр ч харуулж байна. Ерөнхийдөө жирийн трансформер бол ингээд бүх давхарга дээр бүх толгоонууд нь маш хол анхаарах шаардлагатай байдаг бол бид нэр тэрнийг ийм маскинг функцээр үржүүлээд уртыг нь ерөнхийдөө ингээд янз бүр болгочих чадна гэсэн. Тэгэхээр зарим давхаргууд нь болохоор маш ойрхон хэдхэн үгэнд анхаарж байгаа. Заримуд нь маш хол анхаарж болно гэсэн. Тэгээд энэ уртнууд наа өөртөө сурна гэсэн тийм өглөөсөө. Тэгээд хийж үзсэн ба янз бүрийн туршилтууд ерөнхийдөө гол анхаарах юм нь болохоор за юм маань загварын маань хүчин чадлаа одоо тий. Хүчин чадлын хувьд бол ерөнхийдөө маш өндөр хിവэрээ гэсэн дунджаар одоо анхаарж байгаа үгний маань тоон одоо энд 245 гэж яхад нөгөө загвар маань болохоор 3800 тий baseline. Тэгэхээр 10 дахин бага үгэнд анхаарлаа хандуулж байгаа ч гэсэн тэр нь ямар ч одоо нөлөөлөлгүй байсан. Тэгэхээр бид ерөнхийдөө явж хэрэггүй байсан анхаарлуудын 90% нь аваа ичлээ гэсэн. Тэгэхээр тэр маань энэ маань ер нь тооцоог маш 90% тий хөнгөвчлэн гэсэн. Тэгмээ энэ маань эцсийн үр дүнд нөлөө байхгүй. Бид нар яг давхаргаар нь хараад үзэх юм бол доотлын бүх давхаргууд жишээлбэл хол анхаарах ямар ч шаардлагагүй байсан байгаа. Ойрын идэхэн үгэнд анхаарад зөвхөн ганц 2 дээдлийн давхаргын анхаарлууд бүр хэдэн мянган сүүлийн хэдэн мянган үгийг харах хэрэгтэй байсан байна. За тэгээд энэ маань болохоор ерөнхийдөө зөвхөн хэр хол анхаарлаа хэр удаан санах вэ гэсэн үг шүү дээ тий. Хэр удаан юмыг санах вэ гэдгээ шийдэж исэн. Гэхдээ тэр шийдэл маань ерөнхийдөө санахаа өөрөөс нь бол хамаарахгүй. Тэр маань нэг сураад тогтмол тоо гарч ирсэн бол дараагийн хэсэг expire span гэдэг маань одоо яг санах байнаас нь өөрөөс нь хамаарат хэр удаан тэр үгийг санах вэ гэдгийг шийдэгддэг гэсэн. Тэгэхээр энэ work энэ жил гарсан судалгааны ажил. Тэгэхээр learning to forget гэдэг маань гол хэсэг байгаа. Юмыг мартаж сурах гэсэн тийм. Тэр санах хэрэгтэй юу хэрэггүй юу гэдгийг үнэлээд хэрэггүй бол эртхэн мартаад маш чухал бол бид нар санаад явъя гэсэн. Тэгэхээр энэ дээр нэг бичлэг хийсэн байгаа. Тэрийг би нэг явуулж гэж бодож байна. What about last week or last year? Do you remember what you ate for breakfast yesterday? What about last week or last year? Probably not, and that's not a bad thing. When it comes to our long-term memories and remembering important information, the ability to forget insignificant details is just as important as figuring out what to keep around. But unlike human memory, current AI models may memorize information without this distinction. At a small scale, this is not an issue, but when presented with increasingly large quantities of information, like watching videos or reading books, it becomes overwhelming. Facebook AI is introducing a new method called Expire Span that equips neural networks with better ability to forget. We added an Expire Span module to the popular Transformer neural network architecture to predict the expiration of a piece of information. This expiration time is calculated by evaluating each piece of information in the model and predicting which information will be more important to retain. Predictions are based on context as the model learns from surrounding memories and training data. Just like the expiration date on a carton of milk, each bit of information is associated with an expiration time. And once that date passes, the information is forgotten. Here's an example. Say we assigned an agent this task: find the yellow door. Previous models may have indiscriminately memorized all information presented at each step. With Expire Span, the model prioritizes only the relevant information needed to complete the task. In this case, the color of the doors, and forgets the rest of the unnecessary details.
Over time, the process of forgetting can help free up more memory space and make models more efficient. With XpireSpan, AI will be able to tackle larger, increasingly complex tasks, bringing it closer to human-like memory. Самба сонсогддоггүй. Майк мьют болгож А тийм байна. Тийм сая маань нэг програмшийн ерөөдөө тайлбарласан бичлэг байлаа. Тэгээд судалгааны ажлын маань ерөөдөө гол зорилго нь болохоор тийм ямиг мартаж сурах. Тэгж мартснараа илүү одоо санах бай маань зайтай болно гэсэн тийм. Тэрийг одоо яаж хийх вэ гэдэг судалгааны ажил байсан байгаа. Тэгэхээр ямиг мартаад байх юм бол хэрэггүйнүүдийг мартаад байх юм бол хэрэгтэй юм илүү удаан санах хонд хадгалж чадна гэсэн. Энийг яаж бид нэр сурах вэ гэдэг. Тэгээ мэдээж санах хонд сүүлийн үед санах хонд энэ трансформер тэрхүүд байгаа санах хооныхын тоо маань өсөд байгаа хэдэн 10,000 руу төгөөд. Ер нь нэлээд тооцоолын хувьд хүндрэлтэй болохоор аль болох багасгая гэдэг. Тэгэд яаж хийсэн бэ гэхээр санах хоо болгоныг хараад тэнд санах хонд ерөөхдөө expiration date буюу одоо хугацаа өгч чинь хугацаа дуусах тийм. Хичнээн хугацааны дараа энэ санах хоо дуусахгүй гэдэг одоо хүнсний бүтээгдэхүүн дээр байдаг шиг тийм. Сүү авахд тэн дээр одоо энэ 3 хоногийн дараа хугацаанд дуусна ч юм уу 6 сарын дараа хугацаанд дуусна гэдэг шиг. Ерөөхдөө ингээд яа чинь тамгалчин гэсэн үг. Санах хоо болгоныг хараад. Тэгээд тэр хугацаанд болонгууд тэр санах хоо маань устна гэсэн үг. Тэгээд тэр санах хоо устчих юм бол зай гараад дараагийн өөр санах өөр юм маань санагдах боломжтой болно тийм. Тэгтээ устгахтаа жоохон өөрөөр төрөнийх дээр төстэй шууд устгахгүй баг зэрэг ажмаар устдаг байгаа. Хоёрын хэдэн томьёонууд ярих юм бол энд санах маань ингээ векторээр төсөөлөгдсөн байгаа бол тэрнийг хувиргалт хийгээд тэгээд одоо хадгалах хугацаа маань гардаг чинь expires байна. Тэгээд энэ хугацаа маань дуусангууд нөгөө түрүүний бэлдээсэн нөгөө masking function гэжсэн маань тэр маань яг орж ирээд 0.1-ээр маск хийжсэн бол ажмаар тэр нь багасаад 0 болно гэсэн. Тэгээд тэр masking утга маань анхаарлынхаа жингүүдийг үрж өгдөөд тэгээд 0 болчих юм бол тэр санахаа мартагдчихж байна гэсэн. Тэгээд мэдээж бид нар аль болох санахын тулд тэр санах хугацаануудыг дундчийг ерөөхдөө алдагдлын функцийг оруулаад багасгаад явчихж байгаа. Энэ жишээн дээр бид нар 5 үгийг тэ өнгөрсөн 5 үгийг саналаа гэж бодоход зарим мөнгнүүд нь тэ маш урт хугацааны хугацаа авсан байж магадгүй тэ. Тэр урт хугацаанд хадгалагдахаар зарим нь маш богино хугацаанд хадгалагдахаар болсон болохоор аль хэдийн мартагдсан байж болно. Одоо энэ дөрөв дэх үг болохоор одоо яг мартагдаж яваа гэсэн үг тийм. 0-өөс 1-ээс нөгөө 0 руу буурч яваа. Яг одоо болохоор энэ ногооноор харуулсан 3 үг рүү зөвхөн 3 үг рүү л анхаарлаа хандуулна гэсэн үг. Энэ дээр болохоор нэг тоглоом юу хинтэй төвшөлт хийсэн. Энэ болохоор ингээд нэг хүн ингээд коридорт байгаад тэнд эхлэхдээ нэг өнгө харна. Улаан ногоон гэдэг тийм. Улаан цэнхрүүгээд. Тэгээд явсаар хагаад коридорын нөгөө талд байгаа хоёр хаалганы яг зөв адилхан өнгөтэй хаалга руу явах хэрэгтэй байна. Тэгээд энэ таскыг хийхин тулд зөвхөн анх харсан тэр өнгөө санах хэрэгтэй тийм. Тэрийг өнгөө санах юм бол тэр коридороор алхаж явах үеийнхаа ямиг санах хэрэггүй. Тэгэхээр бид нар манай загвар тэрийг хийж чадж байгаа. Ерөнхийдөө анхныхаа харсан өнгийг санаад дараа нь энэ коридороор алхаж явах үеийнхаа мэдээллийг санахгүй болохоор ерөнхийдөө дундаж санах хойныхын хэмжээ нь ерөнхийдөө маш бага байж чадчихна гэж харуулж байна. За энэ болохоор бас өөр таскад хийсэн. Гэхдээ энэ өдөртөө ярихгүй. Тэгэд бид нэр хэр хол ямиг хэр удаан хадгалж чадах вэ гэдэг маань туршиж үзэхэд энэ таскн дээр болохоор 64,000 алхам тий 64,000 үгийн заагаар 64,000 үгийн өмнө уншсан үгээ санаж чадна гэсэн юм. Энэ бол нэлээд урт ерөөдөө бараг рекорд гэж хэлж болно. Ийм том удаан хугацаанд санах байгаа хадгалж чаддаг загварууд ер нь өөр бараг байхгүй.
мэдээж яг санах байгаа мартаад байгаа болохоор ерөөхдөө тооцоол маань гэсэн ерөөхдөө хурдан хэрлэх санах одоо компьютерийн санах тий GPU memory маань гэсэн ерөөхдөө багасан. Жишээлбэл энэ дээр одоо нэг бичиг уншсан байгаа. Бичиг уншуулж үзсэн. Тэгтэл ямар үсгнүүдийг одоо жишээл удаан санаж ийнэ гэхээр оноос нэрнүүдийг их удаан санаж байсан байгаа цагаар маань. Египт ч юм уу тий Александр гэх оноос нэрнүүдийг удаан санах хэрэгтэй гэж үзсэн. Мэдээж тэр нь зөв ш яг үл тэр чинь дараа тэр энэ үгнүүдтэй чинь холбоотой юмнууд их болохоор. Тэгээд бидний оноос нэрийг ямар нэгэн одоо зөв жирийн үгээр тий энэ болохоор somewhere гэдэг энгийн үгээр солилцонгууд тэрийг санахгүй гэж шийдчихэж байгаа цагаар маань. Яг энийг санах ямар шаардлага байхгүй тий somewhere гэдэг. Энд ямар ч мэдээлэл байхгүй болохоор. Бүр эсвэл шал ховор юм сонь нэрээр тий хамти дамти гэдэг нэр өгч юм бол буцаад энийг айн сонин онцгой нэр ингээд илэг санаж байгаа. За тэгээд энэ маань ерөөхдөө мартах талаар байсан. Гэхдээ ерөөхдөө саяын бүх судалгаа маань episodic memory буюу одоо хувийн одоо өөрсдөө тохиолдсон үйл явдлын талаарх санах байсан бол одоо semantic буюу одоо мэдлэгийн тий санах бид нар одоо Оросын нийслэл Москва гэдэг мэдж байгаа адилхан тий тэр мэдлгүүд одоо математик хичээл дээр үтсэн, түүх хичээл дээр үтсэн ч юм уу бус хүмүүсээс харж суралцж авсан бүх мэдлгүүдийг энэ талаар ярив. Тэгэхээр энийг semantic memory гэж хэлж байгаа. Мэдээж урт хугацааны бид нар нэг юм сурсан бол тэрийг урт хугацаанд мэдж чаддаг. Маш бидний багтаамжийн явж гэсэн мэдээж өндөр шүү. Бид нар маш олон мэдлэгийг, маш олон ном тий хичээл дээрх мэдлгүүдийг толгоонд багтааж чадж байгаа гэдэг маань. Тэгэхээр episodic memory гэдэг төстэй яг бид conscious aware тэр мэдлэгийг мэдж гин үгүй юу гэдгээс мэднэ тий. Бид нар одоо Португалийн нийслэлийг мэдэх үгүй юу гэдэг бид нар өөрсдөө асуугаад за би мэдхгүй юм байна мэдх юм байна гэж хариулж чадна тий. Энэ дээр болохоор нэг хийсэн судалгааны ажил маань persistent memory гэдэг. Энэ маань бас трансформертэй ихэд холбоотой. Тэгээ түрүүн трансформер ярихдаа би тэнд анхаарлын одоо модуль бай гэж ярьсан боловч тэр маань энд харагдаж байна тий. Attention, self attention гэдэг энэ анхаарлын модуль маань байгаа боловч бас энэ загвар маань feed forward гэсэн хэсэгтэй байдаг. Тэр нь болохоор ихэд шугамн хувиргалт релүү тэгээ шугамн хувиргалт гэсэн маш энгийн хэлбэртэй. Гэхдээ энэ зурган дээр та нар жишээл харахад ихэд бас хэлбэрийн үед санах анхаарлын модуль тоочсон төстэй харагдаж байгаа тийм. Тэгэхээр бид нэр анхаарлын хэсэг нь бол episodic memory байж болох юм а гэдэг үзүүлсэн байгаа. Тэгээ өнгөрсөн юмнуудыг сандаг. Тэгвэл feed forward гэсэн маань илүү одоо мэдлэгийг одоо хадгалах юм санахай байж болох уу гэдэг чиглэлээр судалгаа хийсэн байгаа. Тэгэхээр feed forward модулийг хараад үзчих юм бол вектор орж ирэнгүүт тэрийг шугамын ургалт хийгээд релүүгээр хийгээд тэгээ дахиад нэг шугамын ургалт. Ердөө л энэ байгаа тийм. Тэгтэл тэр релүү бид softmax-ээр орлуулж ий л да тийм. Тэгвэл юу болох вэ гэхээр бүтцийн үед ерөөхдөө тэгэхээр юу гэж болоход анхаарлын модультэй төстэй болоод ирж байна. Тэгэхээр анхаарал гэж харж болохоор болж байгаа юм. Тэгэхээр анхаарлын модуль дээр чинь key values гэсэн хоёр хэсэгтэй байсан бол одоо энэ дээр энэ ихний хэсгийг нь keys, дараагийн хэсгийг нь values гэж үзэж болно гэсэн. Тэгвэл анхааралтай адилхан юм бол бүр нөгөө анхаарлынхаа хэсэгтээ нийлүүлж ий л да тий. Тэгж болох уу гэж. Тэгэхээр энэ дээр ногоон шар өнгөтэй санах хонууд нь болохоор episodic memory буюу одоо өнгөрсөн болсон юмнуудыг ирж байгаа. Одоо өнгөрсөнд уншсан үгнүүд гэсэн тий. Цэнхэр улбар шарын хэсэг нь болохоор semantic memory буюу одоо feed forwarded байсан хэсэг гэсэн. Тэр нь болохоор ингээд тогтмол жингүүт шүү дээ тий. Тэгээ энэ маань мэдээж сурж болно. Гэхдээ өнгөрсөн юмнаас ч юм уу одоо яг юу хийж байгааг хамаарахгүй гэсэн. Тэнд байж л байдаг. Тэгээ сурцсны дараа бол мэдээж устж өгөө болохгүй болохоор permanent буюу одоо үрд үлдэх санах байна. Ингээд энэ хоёрыг нийлүүлээд ажиллуулад одоо энэ туршилт хийсэн байгаа. Ерөөдөө харуулсан юм маань болохоор ингэж нийлүүлээд ажиллаж болох юм байна гэдгийг ерөөдөө харуулсан. Энэ хоёрыг
нийлүүлсэн юм санах хой гэж үзэж болох юм байна гэж харуулсан юм байна. Тэгээд мэдээж санах хойныхоо хэмжээг ихсэх тусам илүү одоо загварын маань хүчин чадал өндөрсөө явж байна. За дараагийн сүүлийн хэсэг нэлээд олон юм ярьж байгаа болохоор ийм маань сүүлийн хэсэг байгаа. Working memory гэж байгаа. Энэ нөгөө анх гарч ирж ирсэн богино хугацааны short term memory. Энэ болохоор яг одоо бид нар юу бодож байна вэ гэдэг тухай хэсэг. Жишээлбэл бид нар одоо шатар тоглож байгаа бол тий яг тухайн үедээ ингээд нүүдлээ ингэчүүл яах вэ, ингэчүүл дэгчүүл яах вэ гэж бодож идэг. Тэр бодол маань гэсэн үг тий. Тэгээд тэр дараа нь бол хэдийн мэдэнд мартчихдаг шүү дээ тий. Эсвэл яг одоо уншиж байгаа бол яг өгүүлбэр уншиж байгаа тэр өгүүлбэрийнхээ өгнүүдийг бид нэр санаж идэг. Тэгээд өгүүлбэр уншаад дуусныхаа дараа өгнүүд маань яаж ивэлж ийн гэдэг тэгээд утгыг ойлгоод утгыг ойлгосны дараа бол тэр өгнүүд маань өөрсдөө мартагдчихдаг шүү дээ. Яг ямар үг уншснаа бид нэр санахгүй ч гэсэн ерөөд нь утгыг нь санаа явчихдаг. Тэгэхээр яг одоо энэ мэдж байгаа бодогдож байгаа юмнууд гэсэн. Мэдээж богинохон хэдхэн секундын ч юм уу те хугацаатай. Өөр нэг онцлог чанар нь болохоор 7-оос дээш юмыг бол ер нь санаж чаддаггүй гэж байна. Тэгэхээр утасны дугаар ч юм уу те утасны дугаар бол одоо Монголын утасны дугаар чинь 8 тооноос бүрддэг. Тэгэхээр одоо 9 те 1 3 5 6 ч юм ингээд цифр бүрээр нь хэлэх юм бол ер нь хүн бол тэрийг цээжилж чадахгүй. Яг working memory дүүрчээд тэгээд тэрнээс цаашаа халиад одоо мартагдана гэсэн. Тэгтэл бид нар яаж цээжилдэг вэхээр 99 те 88 гэдэг 2 цифрээр нь хэлж өгөөд 90 гэдэг чинь бидний тархинд болохоор нэг chunk буюу нэг хэсэг болоод нэг санах бол орчиж байгаа. Тэгэхээр илүү одоо 7 биш 8 биш 4 юм санах хэрэгтэй болохоор боломжтой болж байгаа. Бас нэг өөр нэг онцлог recursive computation гэдэг маань бид нар юу юмаа санаад тэр одоо бодож ирсэн юм санах хонд хийгээд буцаад тэрийг санаж чадна тий. Тэгэхээр бид нар минутын өмнө ийм бодож ирсэн юм байна. Сайхан ийм бодож ирсэн юм байна. Ингээд тэрэн дээр ингээд нэмээд тооцоолол нэмээд дараагийнхаа шийдвэрүүдийг гаргаад явах чадвартай. Тэгтэл трансформер загвар маань өөрөө feed forward гэдэг маань мэдээлэл ерөөсөө ингээд дээшээ урссаар байгаа таардаг. Тэгэхээр нэг ингээд тооцоологдсон мэдээлэл маань мэдээж буцаж ирдэггүй. Дараагийн давхар руу яваад явчихдаг. Тэгэхээр энэ маань маш асуудалтай. Яг тэгвэл ингээд шинэ мэдээлэл орж ирээд тэрийг ингээд өмнө бай санах хонд байсан мэдээлэлтэйгээ нийлүүлье гэхэд тэр маань ахад дараагийн давхар руу яваад орчихно. Тэгээд дараагийн мэдээлэлтэй нийлүүлье гэхэд дараагийн давхар гээд тэгээд удахгүй хэдхэн алхмын дараа тэр маань хамгийн сүүлийн давхар дээр ирээд тэр хамгийн сүүлийн давхар дээр ирчих юм бол санах хойноос гарчлаа гэсэн. Ахиж санаж анхаарал хандуулж болохгүй гэсэн. Тэгээд энэ талаар хийсэн судалгаа маань болохоор feedback memory гэж байгаа. Тэг сая хэлсэнчлэг энэ трансформер маань болохоор бүх давхаргууд маань өмнөх давхар руу анхаардаг болохоор тэгээд feed forward те бүх мэдээлэл ингэ дээшээ урсч яадаг. Ийм загвартай байсан бол болоод бүх давхаргууд яг адилхан санах хойн дээр ажиллая. Тэр адилхан санах хойн маань болохоор өмнөх бүх давхаргуудынхаа мэдээллээс хамаарна гэдэг. Ийм загвар яасан ба. Доотлын зураг дээр илүү тодорхойж магадгүй. Одоо энд өмнөх санах хойно өгнүүд гэх юм уу те өмнө уншсан өгнүүд байлаа гэхэд тэр өгнүүд маань боловсруулагдаад явж байгаа. Тэгээ боловсруулаад дуусныхан дараа тэр өгнүүдийг нийлүүлээд нэмээд те тэгээд гарч ирсэн нь яг жинхэнэ санах хой болж үлднэ гэсэн. Тэгээд тэр санах хойроо дараагийн алхмын маань өгнүүд бүгдөө яг адилхан санах хойроо хандаж чадна гэсэн. Тэгээд мэдээж тархин ч гэсэн өнгөрсөнд болсон санах хой маань нэг л хөлбөр байгаа шүү дээ. Тэгэхэд юу бодож ирсэн гэдэг хөлбөр маань. Трансформер болохоор ингээд давхар болгон дээр өөр санах хөлбөртэй байдаг бол одоо зөвхөн ганцхан хөлбөртэй болчихно гэсэн өмнө бодож ирсэн. Тэгээд өөр нэг давуу тал маань болохоор өнгөрсөн бодсон одоо тэр тий тооцооллынхаа бүх мэдээллийг уншиж чадна гэсэн.
ийм чин чанартай байгаа. Тэгээ бид дээр чинь тоглоомон ийм таск хийсэн байгаа тийм ингээд програм шиг тийм нэг x гэдэг нэг тоо байна. Тэрийг ингээд нэгээр нэмэгдүүлсэн байна. Z гэдэг өөр тоо байна. Тэгээд энэ жишээлбэл тийм x нь z-ээс их бол z-ийг нэгээр багасгах нь ч юм уу тийм. Тэгэхээр иймэрхүү юм таск энэ одоо таскийг трансформер хийж чадахгүй гэж чаддаггүй. Яг тэгвэл x-ийг дажил нэгээр нэмэгдүүлэх ч юм уу тийм. Үйлдэл болгон дээр тэр мэдээлэл маань нэг давхраг дээшээ яваад идэг. Тэгээд тэгэнгүүт хэдхэн үйлдэлийн дараа нөгөө мэдээлэл маань устдад алга болчихно. Фидбек дээр болохоор мэдээж үйлдэл хийсэн тэр маань санах оройгоо ороод буцаад тэр санах оройгоо дараагийн алхамдаа шууд бүх давхраг маань уншиж чадна гэсэн. Тэгээд зүгээр Wikipedia уншдаг таск дээр ч гэсэн нэлээд өндөр. State of art буюу хамгийн одоо өндөр үзүүлэлттэй загвар байгаа. Тэгээ энэ загвар мэдээж сул талтай ягаад гэвэл бид нэр алхамыг ингээд нэг нь уншиж байна. Трансформер маань болохоор бүх өгнүүдийг ингээд feed forward болохоор бүх өгнүүдийг зэрэг боловсруулж чаддаг компьютер дээр болохоор. Тэгэхээр энэ загвар маань болохоор өгнүүдийг нэг нь боловсруулах хэрэгтэй болохоор ерөөдөө хурдны хувьд дутагдaltaй. Яг л одоогийн GPU маань бүх юмыг зэрэг боловсруулж байгаа илүү хурдан байдаг болохоор. Тийм. За тэгээд яриа маань ерөөдөө дуслаа. Маш олон юм ярьсан ба. Тэгээд сүүлийн ярьсан хэсгүүд нь баг сүүлийн 1-2 жилд гарсан пейперүүд үү те? Тий. Сүүлийн юунууд маань тий сүүлийн 2-3 жилд хийсэн ажлууд маань байгаа. Зөв их сонирхолтой л одоогоор асуулт орж ирээгүй байна. Сайж. Би тэгвэл нэг юм асууж гоо. Тэр нөгөө нэг юу гэсэн штэ. Persistent memory нөгөө нэг юутай өмнөх одоо юу гэдэм те эпизод гэхдээ ингээд залгаад ингээд тавьчих юм бол баг адилхан явуучих юм биш үү гэдэг нэг стаг гэсэн штэ тий. Тий. Тэр яг залгачаар яг аль хэсэг дээр нөгөө нэг ягаад persistent шин чанараа хадгалж үлдэж чадж байгаа юм бол тэгж яг нэг газар ингээд адилхан аваад ирэхээр Инэнтэй. Тийм. Тэгэхээр persistence хэсэг маань энэ баруун талын хэсэг байгаа тий. Синхэртэй хэсэг. Энэ зүүн талынх нь болохоор жирийн attention тий. Тэгэхээр жирийн attention чи юу гэдэг вэ гэхээр яг энэ байгаа векторууд маань алхам болгонд өөрчлөгдөж явна. Яг л алхам болгонд шинэ үг орж ирнэ. Тэр үг маань энэ санах хоёроо ороод тэгэхээр ингээд ховсаад явдаг гэсэн үг тийм. Одоо сүүлийн уншсан 100 үг л энэ дотор байна гэсэн үг шүү дээ. Ингээд дараах үгнүүд байхгүй болно. Тэгэхээр ингээд юм уншаад явхад энэ хэсэг маань болохоор ингээд байн өөрчлөгдөж байна гэсэн үг. Нөгөө тал маань болохоор баруун талын persistent нь болохоор тийхгүй. Яг ингээд өөртөө жирийн параметр векторууд тэгэхээр яг хэвээрээ байж гин гэсэн үг. Хэдэн ч алхмын дараа гэсэн үг тийм. Тэрүүгээр ялгаатай. Гэтэ би нэг юм дартах марцсан энд self attention ч гэсэн энэ хувьсах одоо хэсгээс гадна position embedding гэдэг байршлын одоо векторууд байдаг. Тэр байршлын векторууд өөрчлөгддөг. Яг мэдээж сурсны дараа өөрчлөгдөхгүй. Тэгэхээр тэд нар маань бас яг адилхан одоо persistent гэж үзэж байна. Яг өөрчлөгдөхгүй вектор тэнд сураад явж байна маань гэдэг байна. Тэгэхээр энийг зүгээр ганц down position embedding гэдэг үзсэн ч болно гэсэн үг. Юу ба одоо context vector те байхгүй. Зөвхөн position vector гэдэг үзэж болж байгаа. Тэгээд ганцхан одоо ийм юугаар тэг модулаар бүх юмыг одоо шийдэж болно гэсэн үг маань. Их сонирхолтой санагдаад байгаа. Энэ юу юм бэ? Коммент дээр бичээд асуулт асууж болно шүү дээ. Хүмүүс үзэж байгаа хүмүүс. Тэгоор
Сонирхолтой яриа хийсэн. Баярлалаа. Жохон юу байсан байж магадгүй. Төвхтэй байсан байж магадгүй. Маш олон янзын юм яриад. Сонирхолтой. Тэгээд сүүлийн үед баг трансформер модулууд NLP текстээс гадна компьютер вижн гэдэг зураг боловсруулалт руу ч гэсэн орж ирж байгаа шиг байна те. Тэнгүүд одоо санах байна. Жишээ нь зураг боловсруулахад бол ямар шуухан байдлаар нөлөөлөх бол зурагч нь бол ирэхэд өнгөрсөн гэсэн юм байхгүй те. Яг л тэр зураг л байгаа шүү дээ. Тэгээ трансформыг зурган дээр ажиллуулахаар юу болох вэ гэхээр зургийн хэсэг болгон бусад хэсэг рүү анхаарах болно гэсэн үг те. Тэгэхээр одоо жишээлбэл зураг маань нэлээд том зураг байсан байл те. Тэрийг 100 хэсэг хуваасан мөн гэж бодъё л доо. Тийм бол 100 хэсэг бусад 99 хэсэг рүүгээ анхаарлаа хандуулна гэдэг чинь тэнд бас мэдээж тооцооллын бас өндөр юм. Маш олон тооцоол хийх хэрэгтэй болно. Тэгэхээр саяын аргууд ерөөхдөө бас ашиглагдаж болно гэсэн үг. Яг хамгийн ихний адаптив response болохоор хэр хол анхаарах вэ гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр тэрийг одоо жишээ зурган дээр харах юм бол энэ хэсэг маань хэр холын хэсгүүдэд анхаарах хэрэгтэй вэ гэдгийг сурна гэсэн үг. Тэр мэдээж зургийн хамгийн эхнээс нь боловсруулж байгаа энд байгаа цэг чинь бүр холын цэгийг бол анхаарах шаардлага байхгүй шүү дээ. Ямар нэгэн холбоо байхгүй чинь convolution дээр ч гэсэн бид нар байдаг. Зөвхөн одоо local те ойрын цэгүүдтэйгээ харьцуулагдаад тооцоогдоод хийгдэж явах болдог. Adaptive response тийм болж ирж байгаа жишээ нэ. Expire response болохоор бүр нөгөө юунаас контентээс хамаардаг болохоор бусад хэсгүүд маань өөрсдөө шийднэ гэсэн үг те. Над руу бол ерөөдөө анхаарах шаардлагагүй. Би одоо энэ зургийн нэг сонирхолтой биш хэсэг байна те. Над руу анхаарах хэрэггүй гэж аваад зарим шиг би одоо маш энэ зургийн чухал хэсэг байна. Одоо хүний царай байна. Тэгэхээр та нар бүгдөө над руу анхаарлаа хандуулах хэрэгтэй шүү гэдэг. Одоо сар хүрээгээ өсгөж болно гэсэн үг. Тийм байдлаар ашиглагдаж болгох гэж бодож байна. Нэг юм асуулт байна. Видео дээр ажиллуулж болох уу? Видеон дээр ажиллуулж болно. Ерөнхийдөө бид нар энд үгэн дээр хөвчлэн ажиллаж исэн боловч юу маань болохоор загвар маань болохоор ямар ч вектор байсан болно. Тэгэхээр энэ загвар дээр орж исэн векторууд маань the видеоны unit байсан байж болно шүү дээ. Frame-үүд тэгэхээр энэ нэг хэсэг үсэг биш. Оронд нь нэг видеоны фреймийг convolution-аар боловсруулаад гаргаад ирсэн вектор юм гэж болно тий. Тэгэхээр тэр фреймийг видеоны фреймийг хэр удаан бид нар хадгалах. Мэдээж видео бичлэгийг ойлгоход бас санах хэрэгтэй. Өнгөрсөнд юу болсон бэлээ? Одоо энэ юу болоод байна гэдэг чинь өнгөрсөнтэйгээ дандаа холбож ойлгодог. Гэхдээ ингээд бүх өнгөрсөн фреймээ бүгдийг нь хадгалаад байх юм бол санах юмд үрчин тэгээд тооцоол маань дийлтэх болно шүү дээ. Тэгэхээр энэ дээр энэ маань болохоор видеон дээр ихэд ашиглахад тохиромжтой байгаа. Бид нар энэ фрейм дээр зорилготой сонирхолтой юм болоогүй юм байна. Тэгэхээр мартаж болно. Энэ яг фрейм дээр маш чухал үйл явдал болсон тул ягараа гээд санаараа гээд тэгээд энэ нэг би яриаг өнгөрсөн гэсэн энэ таск маань ерөөдөө төстэй яг видеод биш л дээ мэдээж. Гэхдээ ингээд хоёр бөмбөг ингээд ерөөдөө яаж байгаа. Ингээд өнхөр нэх юм уу те ингээд ойгоод ингээд нэг дөрвөлжин дээр ойгоод явж байгаа. Тэг хоорондоо мөргөлдөж болно. Энд харагдаж байгаа шиг. Тэг мөргөлдөх болгондоо ингээд өнгөнөө өөрчлөгддөг энэ тэр. Тэгээд гол асуудал нь ингээд дараа нь асууж байгаа байхгүй би те. Энэ хоёр хамгийн сүүлд хизээ хаана мөргөлдсөн бэ ч юм уу те. Тэнгүүд ингээд өнгөрсөн бүх фреймүүдийг хараад энд мөргөлдсөн юм байна гэдгийг санах хэрэгтэй болж байгаа. Гэхдээ энд мэдээж зөвхөн мөргөлдсөн юунуудыг санахад фреймүүдийг санаад бусдыг мартчих болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ загвар 64000 хүртэлх алхмыг өмнөх юмыг санаж болж байгаа. Яг бол хинхийн бусад ихээр мөргөлдөөгүй хэсгүүдийг мартчих болно гэсэн. Тэгэхээр энэ видео дээр бол ашиглах боломжтой гэж гэсэн. За энд нэг пейперүүдийнхаа нэрийг дурдж өгөөч. Тий. Болт байна.
Би нэг газар тавхаа мартсан байна. Тэгээс нь явах юм бол хамгийн ихний paper маань end-to-end memory network гэсэн paper байгаа. Энэ нэрээр хайвал олдох бах. Тэгээд transformers-ийн paper болохоор attention is all you need гэдэг paper байсан. Энэ миний paper биш мэдээж биш. Энэ paper байгаа. Transformers-ийн талаар уншиг. Adaptive span-ийн paper-ийн нэр нь adaptive attention span in transformers. Дараагийн expire span paper маань болохоор not all memories are created equal, learning to forget by expiring it. Энэ ICML-д одоо яг танилцуулах paper маань байгаа. Тэгээд ICML-ээс урьдчилаад энд ярьчлаа. Тэр нэлээд тий. Маш шинэ мэдээлэл авч байгаа. Монгол хэлээр тэгсэн юм шиг л тий. Тэгээд хэдэн paper хийсэн тий. Ер нь хамгийн энгийн нь бол Google Scholar руу ороод Сайнбаяр гэж бичгээд баг самбагийн линк гарч ирээд тэн дээр дарахад баг бичсэн бүх пейперүүд нь гараад ирэх байх та. Тий, Google Scholar дээр Сайнбаяр Сүхбаатар гэж бичих юм бол энэ persistent memory нь болохоор augmenting self attention with persistent memory гэсэн пейпер байгаа. Usually feedback нь болохоор addressing some limitations of transformers with the feedback memory гэсэн. Ийм paper на таа. Тэгээ намайг хэлсэн шиг Google Scholars гэж байдаг. Тийшээ ороод нэрээр хагаар шууд бүгд гараад ирдэг. Тэгээд ер нь Transformers бол өнөөдрийн 3 лайн Transformers-ийн талаар яриад байгаа тийм. Google дээр хэрэг Transformers-ийн ойролцоо юмуд орж байгаа. Дараагийн яриа маань 3 дахь яриа маань гэсэн Transformers-ийн талаар хүмүүсээс анзаарах бах тийм. Нэг чухал загвар юм байна гэх. Тийм. Тэгээд одоо чинь сүүлийн нэг амар сенсац болоод байгаа нь одоо өөр нэрүүдээр байгаад байгаа шүү дээ. BERT ч гэдэг юм уу, юуны GPT ч гэдэг юм уу. Тийм. Тэр модельүүд бол өөрийг гаргачлаа. Би хэлжсэн нь болохоор одоо чинь сүүлийн сенсац болоод байгаа нь одоо чинь өөр нэрээр бол их гараад байгаа шүү дээ. Тийм. Одоо BERT ч гэдэг юм уу. Эсвэл GPT ч гэдэг юм уу те. Тэднээс бол ер нь бүгдээрээ энэ трансформер төрлийн модельүүд гэж ойлгож болно үстэй. Тийм, трансформерыг янз бүрийн байдлаар сургацсан. Бас баг зэрэг дотор баг зэрэг өөрчлөлттэй ч юм уу. Тэгээд өөр нэр өгөөд явчихсан. Тэгээ одоо сүүлийн үед бас нэлээд яаж байгаа нь одоо нөгөө түрүүний би нөгөө persistent memory гэдэг энэ feedback нас их санах шиг юм биш үү гэж ярьж ирсэн шүү дээ. Semantic memory гэдэг. Тэрэн дээр одоо тэрийг одоо маш том болгож байгаа. Ердөө үед бол ерхэд одоо загварынхаа одоо хэмжээсээс 4 дахин том байдаг бол одоо бүр ингээд 60 дахин 100 дахин том болгоод тэнгууд загвар маань ч өөр маш том болж байгаа. Параметрын тоонууд одоо сүүлийн үед хятадын нэг веб дээр trillion гэдэг ч одоо их найдуу. Тэ. Бүр гараа явцсан байгаа. Тэр бол ерхэд тэр том болгож болж байна гэдэг чинь мэдлэгийг хадгалдаг газар байна гэдэг маань үнэн болж тааж байгаа байхгүй. Томрогдсон маа илүү ажиллаж ийн гэдэг чинь. Тэр текст бичгээр байгаа мэдлгүүдийг ингээд ингээ хадгалаад явчихж байгаа. Боломжтой болчихж байна гэсэн. Transformers нэлээд тэг өөрчлөлтийг авчирч байгаа. Тэ одоо нөгөө тийм яриа боловсруулах гэсэн Transformers шүү дээ. Ингээд бас яг л цуваа юм чинь яриа гэдэг чинь орчлоо бүх юм дээр нөлөөлөд явж байгаа. Бас ийм нэг асуулт байна. Өмнө болоод тухайн зүйл нь өөрчлөгдсөн бол яаж меморигоос таних вэ? Өмнө болоод тухайн зүйл нь өөрчлөгдсөн бол яаж меморигоос таних вэ? За сайн ойлгохгүй байна л да.
одоо нэг юм өмнө харсан боловч тэр юм маань одоо болохоор өөрчлөгдсөн гэсэн үг тий. Тэр хүн одоо шиг яаж таних вэ тий? Тэрийг ихлэ бодох хэрэгтэй. Бид нэр өөрсдөө юм маань өөрчлөгдсөн бол бид яаж таних вэ? Хүн хүүхдтэй л яг л тий. Хүүхдийг бага бахт нь харж ирсэн. Санах байна байгаа. Хэдэн жилийн дараа яасан чи өөр болсон байна шүү дээ. Хүн яаж таньдаг вэ гэх. Мэдээж бүхэлдээ бол яг адилхан биш шүү дээ. Гэхдээ эн чинь ерөөдөө төсөвтэй байгаа тий. Төсөөр нь төстэй юу гэдэг нь тань шүү дээ. Тэгэхээр трансформерын memory дээр ч гэсэн ерөөдөө яг хоёр юм маань яг адилхан байна уугүй юу гэж үздэг байгаа. Төстэй юугүй юу гэдг нь үздэг байгаа. Тэгэхээр ингээд олон төстэй юм байх юм бол бүгдийг нь уншина гэсэн үг. Ингээд тэр нэр. Тэгэхээр илүү төстэй нь илүү уншигдаад явдаг гэсэн үг. Тэрийг болохоор вектороор төрслээд тэр хоёр вектор маань адилхан чиглэлтэй байна уу, өөр чиглэлтэй байна уу гэдгийг үзээд явдаг гэсэн. Тэгэхээр өөрчлөгдсөн ч гэсэн хэрвээ ямар нэгэн одоо шин чанар нь хэвээр явах юм бол загвар маань өөрөө тэрийг олж чадна гэсэн. Тийшээ илүү анхаарлаа хандуулад гэж ойлгож байна шүү. Тэр нь анхаарал гэдэг чинь ерөнхийдөө л төстэй байна уу юу ч байна. Ер нь анхаарал хандуулах хэрэгтэй юугүй юу гэдгээл сурч ийн гэсэн үг шүү дээ. Тий, хин рүү анхаарлаа хандуулах вэ гэдэг маань өөрөө сургаж ийн гэсэн үг тий. Тэгэхээр тэр яаж анхаарлаа хандуулж байна гэсэн. За тэгэхээр цаг маань яг нэг цаг болж байна. Тэгэхээр өнөөдөр сонирхолтой яриа хийж өгсөн Сайнбаяртай баярлалаа. Бараг нөгөө нэг юм дээр конференц дээр тавигдахаас өмнөх мэдээлэл хэдүүлээ олоод авчлаа. Сонирхолтой байлаа. Тэгээд Сайнбаяртай дараагийн судалгаануудад нь амжилт хүсье. Баярлалаа. Одоо тэгээд манай тэгэхээр дараагийн яриа маань Төгөлдөр байгаа. Төгөлдөр болохоор энэ трансформер төрлийн модельүүдийн нэг болох Бичвэртийг ашиглаад их сонирхолтой олон бодит амьдрал дээр бага ажлууд хийсэн байгаа. Тэгээд хийж байгаа олон хийсэн ажлын талаар өнөөдөр ярих байгаа. Тэгээд Төгөлдрийг тэгээд энэ чимэг системийг тий орж иртэл ярьж байна. Чимэг систем гэд мэдээж Монгол хэлний авиг одоо таньдаг систем тий. Энийг хамтран үүсгэн байгуулсан хүмүүсийн нэг. Тэгээд маш амжилттай одоо Хиймэл оюуханы яг жинхэнэ одоо бидний ярьж байгаа одоо судалгааны түвшинд ярьж байгаа Хиймэл оюуханыг амьдрал дээр оруулаад ирсэн гэдгээр маш сонирхолтой байгаа. За ороод ирлээ тий. За сайн байцгаана. За гоё ихтгэл байсан Сайнбаярт баярлалаа. Тэгтээ жоохон ойлгоход төвөгтэй ах шиг байлаа. Миний яриа дараа илүү амархан практик тал руугаа ойлгоход дараа илүү амархан байх болоо. За тэгээд миний нэр энэ байж байгаараа энэ өөрөө ярьж гин үү? Компьютер текст уншаад байна уу? өөрөө чимэг ярьж байна. Зочлаар яриад татчихлаа. За миний нэрийг Төгөлдөр гэдэг. Би одоо энэ чимгээ системийн хамтран үүсгэн байгуулагчийн нэг нь. За одоо бол яг чимгээ системийн Хиймэл оюуханыхын талын хариуцаад явж байгаа. За өнөөдөр та бүхэнд болохоор одоо чимгээгийн Монгол Яриаг Бичвэрт буулгах систем ер нь яаж үүссэн, ер нь яаж ажилладаг талаар жоохон хөнгөн ярина. За манай компани 2019 онд үүсгэн байгуулагдсан байгаа. Одоо Болор софтын бадрал бит хоёр нийлээд үүсгэн байгуулсан. Бит хоёр хоёулаа Германд амьдардаг. Тэгээд энэ компани одоо 2019 онд үүсгэн байгуулагдсан гэсэн бит хоёр нийлээд бас нэлээд эртнээс машин learning ашиглаад янз янзын их гэж оролцож байсан. За тэрний нэг нь болохоор одоо энэ 2016 онд Эдүгэ гээд одоо Монгол мэдээний урсгалыг төрлөөр нь ангилдаг эерэг сөрөг гэж sentiment analysis хийдэг тийм бүтээгдэхүүн хийж байсан. За өчигдрийн семинар дээр бас манай Эдүгэгийн public data set-ийг ашигласан харагдаж байсан. За энэ Эдүгэ бас хөөг амтан Монголдо хамгийн анхны machine learning production дээр deploy хийсэн бүтээгдэхүүний нэг нь болов. За
манай компани болохоор зөвхөн natural language processing чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Одоо бол Монгол speech recognition болон text to speech ер нь бүтээгдэхүүн болоод гарцсан байгаа. За тэрнээс гадна одоо chatbot, voice assistant гэх мэт иймэрхүү зүйлс хийж байгаа. За voice assistant нь болохоор одоо нэг Alexa гэдэг шиг игүүнэ гэсэн нэртэй. Тэгээд одоо игүүнэ цаг идуулж ин ч юм уу тэгж хэлээд үйлчлэг авах боломжтой. Энэ бол ер нь баг 100 болцсон байгаа. Тэгэхдээ одоо яг яаж бизнес болгох вэ гэдгээ сайн мэдэхгүй байгаа болохоор одоо яг ингээд олон нийтэд бол танилцуулаагүй байгаа. Дараа жилээс баг болчих болов. За бид хэд бас нэлээд дээр үеэс Монгол яриад таньдаг юм хийя гэд ярьж исэн. Тэгээд тухайн чим хийх чинь асар төвөгтэй байлаа шүү дээ. Дандаа тийм hidden Markov model based тийм аргууд байсан. Тэр нь болохоор ингээд аюул олон хэсгээс тусдаа хэсгээс бүрдсэн. За аудио фичиг extract хийн, тэрнээс одоо фрейм болгоноос авиа ангилна. Тэр нь одоо энэ hidden Markov model руу орно. Тэгээд дахиад language model decoding гэдэг рүү явна. Тэгээд хийхэд аюул төвөгтэй. За тэгээд энэ зориулсан одоо өгөгдөл хийя гэж одоо яг монгол хэлний авиа гэж юу вэ гэдгийг мэддэг яг хэл шинжилгээ хүн байх ёстой. Тэгээ ийм өгөгдөл авиагаар annotate хийхэд бол асар их зардал гарна, бас асар их цаг гарна. Тийм учраас тухайн үед бол иймэрхүү юм хийхэд ямар ч боломжгүй байсан байна. За тэгээд 2014 оноос эхлээд шинэ арга гарч эхэлсэн. Энэ болохоор end-to-end speech recognition гэдэг. Энэ болохоор end-to-end гэхээр одоо өгөгдөл бэлтгэхдээ жишээлбэл 10 секундын ярианых нь текстийг бичээл сургахтаа neural network-тэй тэрийг өгөөл тэгээд сургачих чаа. Тэгэхээр одоо ямар ч авиа мавиа хэрэггүй болчихж байгаа гэсэн үг. Өгөгдөл бэлтгэхэд маш амархан. За тэгээд 2014 оноос тэр гарсан аргуудаас PayPal-уудаас одоо хамгийн алдартай нь одоо 2016 онд хятадын Baidu гэдэг компани Deep Speech 2 гэдэг PayPal байгаа. За бид нар ч маш тухайн үед энэ PayPal-г уншаад за Монгол яриа танигт хийж болох юм байна, боломжийн юм байна гэдээ ярилцж байсан. Тэгтээ бол зориглож хийгээгүй. Яагаад тэгэхээр ч одоо тэгээд урд нь ийм яриа аудио проблем дээр ажиллаж үзэж байгаагүй. Тэгээд энэ PayPal дээр бас бичээстэй байгаа л да 12,000 цагийн өгөгдөл ашигласан гэдэг. Тэгээ 12,000 цагийн өгөгдөл бэлтгэх чинь бас асар их хөрөнгө зарцуулна. Тэгээд зориглож хийгээгүйсэн. Тэгээ санаандгүй явж байгаад одоо нэг 2018 оны зааг дээр Kaggle дээр зарласан TensorFlow Speech Recognition Challenge гэдэг Google-ээс зарласан тэмцээнд ороод 10 дугаар байранд орсон байгаа. Одоо энэ тэмцээний нэр нь болохоор одоо Speech Recognition гэж байгаа боловч яг Speech Recognition-тэй бол холбоотой биш байсан. Гэхдээ төстэй проблем keyword spotting гэдэг. За Speech Recognition гэхээр одоо яг энэ хүний ярьж байгаа яриаг өгүүлбэр рүү буулгаж байгаа. Keyword spotting гэхээр зөвхөн одоо хүний ярьсан нэг үгийг л таньдаг тийм систем гэсэн үг. Жишээлбэл одоо Alexa ч юм уу эсвэл Hey Google хийг таньдаг тийм проблем байна. Гэхдээ яг хоорондоо төстэй л дөө. За энэ тэмцээнд ороод ганц л юм сурсан. Тэр нь болохоор одоо энэ speech recognition проблем бол үнэндээ computer vision проблем юм байна гэж сурсан байна. Яагаад тийм бэ гэхээр одоо 10 секундын яриа бол дунджаар жишээлбэл одоо 160,000 элемент тийм урт вектор байгаа. Тэрийг ч одоо шууд neural network руу өгөөд сургахад neural network огт тийм сурч чаддаггүй. Тэгэхээр хүмүүс одоо ер нь яадгүй гэхээр одоо энэ урт яриаг 10 ч юм уу 20 миллисекундээр нь хуваагаад тус бүрт нь одоо short time Fourier transform бодоод frequency-г нь аваад буцааш нийлүүлээд нэг дунджаар жишээлбэл одоо 64-ыг харьцах нь 512-ийн хэмжээтэй ч юм уу зураг үүсгэж байгаа. Тэгээд тэр зурган дээр ажилладаг. Тийм байна. За би болохоор өөрөө бас аюу олон жил роботын computer vision проблем дээр ажилласан. Нэлээд туршлагатай байсан. Тэгээд за энэ яриа танина гэдэг чинь ердөө computer vision-ы проблем юм байна гэдэг. Хийхэд амархан юм байна гэдэг. Тэгээд бадарлыг 2018 онд шахаад за хоёлаа хийгээд. Тэгээд 2018 оноос ингээд Монгол яриа танигч хийж эхэлсэн байгаа. Тэгээд хамгийн анхны хийсэн юмнуудын нэг нь болохоор одоо энэ Mozilla-гийн гаргасан Common Voice гэдэг тэр төслийг Монгол руу нутагшуулаад Монгол хүмүүс дуу хоолойгоо бичгээд бэлэн болгосон байсан. За одоогийн байдлаар сүүлийн 3 жилд ердөө
17 цаг л бичигдсэн байх шиг байна. За энэ Mozilla-гийн хүмүүс яагаад Common Voice хийсэн бэ гэхээр яг тэ тухайд бас ялгаагүй эднэр Deep Speech Paper-г уншаал ингээд speech recognition хийж болох юм байна хийя гэдэг ийм төсөл эхлүүлсэн байх шиг байна. За тэгээд бас яг тэр хүмүүс чинь урд нь бас нөгөө speech recognition хийж байгааг болохоор туршлага багтсан ч юм уу яасан. Анх бодохдоо ердөө олон хүний дуу хоолойг л бичгээд хангалттай гэж тооцоолоод текст бол нэг их чухал биш гэж тооцоолсон юм шиг байна. Тийм учраас одоо анх ингээд Common Voice шинэ хэл оруулахад ердөө 1500 өгүүлбэр л шаарддаг байсан. Гэтэл яг амьдрал дээр болохоор хідэн хүний хоолой байх вэ гэдэг нэг их чухал биш. Харин хэр их текст байх вэ гэдэг нь чухал байх шиг байна. Тэрийг одоо яаж мэдэгддэг вэ гэхээр одоо ихэнх speech recognition paper-нууд ч одоо Libre speech гээд 900 одоо 1000 цагийн ердөө 2300 хүний хоолой бичсэн аудиобукнаас үсгсэн юм өгдөлтөөр сургадаг. Тэгээ энэ дээр сургахаар одоо result нь айгуу дажгүй ажилдаг. Гэтэл одоо яг энэтэй төстэй 2019 оны одоо англи Common Voice өгөгдөл бол бас 1000 гаруй цаг. Тэгвэл бүр 40,000 хүний хоолойтой. Гэхдээ маш цөөхөн өгүүлбэртэй. Тим дата сет байгаа. Тэгээд энэ дээр сургахаар нэг сайн ажилддаг. За яагаад вэ гэхээр хоёр янзын юм байх шиг байна. Нэг нь болохоор одоо хүний дуу хоолойг бол одоо ингээд data augmentation ашиглаад хиймлээр авижуулж болдог. Гэтэл текстийг бол хийж болохгүй. За хоёр дахь юм нь болохоор одоо ингээд энэ speech recognition модель чинь яг хүний дуу хоолой авиас сурахаас гадна энэ авиануудыг ер нь яаж хооронд нь нийлүүлээд үг үсгэх вэ, өгүүлбэр үсгэх вэ гэж энэ тийм language модель имплицит сурч явах шиг байна. Тэгэхээр ч одоо ингээд цөөхөн өгүүлбэртэй өгөгдөлтөд сурчаар яг энийг бол сурч чаддгүй тийм байна. За тэгээд тухайд би бас нэлээд хэдэн өгөгдөл цуглуулдаг проектоор бас ажилласан байсан. Тэгээд анх бас бодохдоо за олон хүний хоолой бол нэг чухал юм биш юм байна. Нэг 3000 хүний хоолой цуглуулчихад хангалттай болов уу. Тэгээд хамгийн гол нь уншилсан текст нь их байвал зүгээр гэж бодоод тэгж тооцоолсон байсан. За тэгээд анх энэ одоо хүмүүсийн хоолой цуглуулахдаа одоо хүн болгонд ширүүл 50,000 төгрөг өгөөд хоолойг нь бичүүлж авна гэж төлөвлөсөн байсан. За тэгэхээр ч одоо 3,000 хүний хоолой бичнэ гэдэг чинь 150 сая төгрөг болно гэсэн үг шүү дээ. За тэгээд хүмүүс одоо ингээд хүмүүс текст өгөөд уншуулахаар хүмүүс аюух алдаатай уншдаг. Зарим үгүүдийг давтана. Эсвэл уншиж байхдаа өөр хүмүүстэй ярина. Тийм учраас одоо яг хүмүүсийн уншсан энэ яриаг дахиад хүмүүс суугаад зөв уншсан байна уу, буруу уншсан байна уу гэд хянах ёстой. Тэгэхээр тэр хүмүүст чинь бас цалин өгнө. Тэгэхээр ер нь нэг 1000 цагийн датаг бол нэг 300-аас 400 сая төгрөгөөр бэлдчих шиг байна. За тэгээд би ч бол яг үдэ бадралыг чинь өгдлөөр зохицуул сурах мурахын би хийчихнэ гэд бадралыг шахаа. Тэгээд бадрал тухайн үед чинь Монголын баг бүх том компаниудаар явж хөрөнгө оруулалт гүйсэн баг. Тэгээд тэр ч мод Монгол хүмүүс ойлгохгүй шүү дээ. Та нар ийм хийж яах гэдэг байгаа. Эсвэл хийж чадах юм уу те? Эсвэл хийснийхэн дараа худалдаад авчий гэдэг. Тэгээд ердөө хөрөнгө оруулалт бол олж чадаагүй. Тэгээ Болорсофт өөрөөсөө хөрөнгө гаргаад зээл мэл авдаг ч юм уу. Тэгээд анхныхаа 1000 цагийн өгөгдлийг бэлдэж эхэлсэн. Тэгээ яг хөө 1000 цагийнхаа өгөгдлийг бэлдчихээр чинь одоо эхний демо хувилбар гарчна. Тэгээ трийг хүмүүст үзүүлээд явж байгаад хөрөнгө оруулалт олоод тэгээ яг дараа нь чимгээ гэж компани байгуулад албан ёсоор байгуулад тэгэж нэмээд 2000 цагийн дата цуглуулсан байгаа. За энэ эхний цуглуулсан 1000 цагийн дата нь болохоор одоо хүмүүс read speech corpus гэж яриад байгаа. Тэр нь болохоор одоо яг хүн зүгээр текст уншсан тийм өгөгдөл. За хүн текст уншихаар зүгээр ингээд чөлөөтэй ярьж ирснээс илүү айгу удаан уншдаг. Тэгэхээр ч одоо яг ийм өгөгдөлтөөр speech recognition сургачаар чинь зөвхөн энэ дээрээ сайн ажилдаг. Ингээд чөлөөтэй ярьж байгаа телевизэн бичлэг ч юм уу тийм дээр сайн ажилдаг. Тийм учраас одоо энэ сүүлийн 2000 цагийн болохоор spontaneous speech гэдэг яг ийм телевизэн бичлэг, радиогийн бичлэг, подкаст өөр юу гэдэг те call center ментрийн аудионоос 10 секундын яриа таслаад тэгээд хүмүүс суугаад текст рүү хувиргасан байгаа.
За текст руу хургасны дараа тэр хүмүүс чинь бас алдаа хийн шүү дээ. Тэнгүүд ингээд дахиад хоёр яг хэл шинжилгэлийн хүн суугаад хинсэн байна. За яагаад ингэж хоёр хүнээр хинүүлсэн бэ гэхээр хүмүүс бас янз янзээр ярьдаг л да. Зарим хүмүүс чинь бас тэгж ярьдаг. Одоо өгөгдөл том байх тусмаа сайн noise-той ч байсан хамаагүй гэдэг. Тэгээд team датаг neural network-төр өгөхөөр neural network чинь энэ noise-ыг ignore хийгээд яг хэрэгтэй юм сурчна гэж үздэг. Би болохоор яг тэрний эсрэгээр нь дата өгөгдөл чинь бол нэг том байхгүй нь чухал биш. Харин ямар ч noise байх ёсгүй гэдэг. Тэгээд ингээд хоёр хянагч суусан байгаа. За яагаад вэ гэхээр угаасаа ингээд модель сургахад хүмүүс ч одоо data augmentation ашиглаад noise угаасаа тэгээд noise нэмэгдэн шүү дээ. А тэрнээс гадна одоо цаашаа semi supervised learning ч юм уу хийхээр бүр их noise-тай data орж ирж байгаа. Тэгэхээр ер нь анханасаа датагаа ингээд ямар ч noise-гүй бэлтжүүл ер нь маш сайн байх шиг байна. Тэгээ одоо ингээд буцаад харахад бол яг энэ бол зөв л байсан байгаа юм л та. За тэгээд одоо ингээд яриа болгон дээр нэг хүн тэмдэглээд хоёр хүн хянана гэхээр чинь одоо энэ уртлын 1000 цагийн өгдөл бэлдснээс бүр их зардал гарна гэсэн үг. За түрүүн яаж байсан дээр нөгөө яриа таних speech recognition проблем бол яг computer vision-ы проблем аа гэдэг. Тэрийг энэ зурган дээр жоохон үзүүлэх гэж оролдсон байгаа. Энэ дээдлийн зураг болохоор одоо Wikipedia гэж хэлсэн яриаг спектрограмм гэдэг зураг руу хувиргасан байгаа. Тэнгүүд одоо speech recognition гэдэг чинь ердөө л ийм зураг аваад тэгээд neural network чинь одоо Wikipedia гэсэн үсгний дараа л predict хийж байгаа. А гэтэл яг энтэй адилхан одоо нөгөө OCR одоо нөгөө handwritten одоо гараар бичсэн зургийг таньдаг проблем бол яг энтэй адилхан. Wikipedia гээд гараараа бичсэн юм зураг оруулангууд ялгаагүй Wikipedia гэсэн үсгний дараа л predict хийж байгаа. Тэгэхээр бол одоо яг энэ speech recognition OCR проблем хоёр чинь яг л ижлэгэн проблем гэсэн үг. За тийм болохоор одоо ингээд хамгийн анхны загвар маань болохоор CRNN гээд 2015 онд гарсан end to end OCR загвар ашигласан байгаа. За яагаад ийм модель ашиглаад deep speech 2 ашиглаагүй вэ гэхээр тухайд чинь би ганцхан GPU-тэй байсан. Тэгээд тухайд одоо яг энэ deep speech хийж байгаа хүмүүсийн код эднийг хараад тэдний туршлагыг судлахаар одоо deep speech одоо жишээлбэл 8 GPU дээр 2-3 өдөр сургаж байгаа гэж бичээстэйсэн. Тэгэхээр ч одоо би ганц GPU-тэй хүн чи одоо 8-аас 10 хоног сургана гэсэн үг шүү дээ. Тэгж удаан сургах төвчээрч байхгүй. Тийм учраас энэ OCR модель ашигласан байгаа. А үнэндээ бол яг энэ deep speech энэ OCR модель хоёр чи яг ижилхэн. Хоёулаа зургнаас fetch extract хийдэг convolutional neural network байгаа. Тэгээ тэрнийхээ дараа бол яг bidirectional recurrent neural network орж ирдэг. За тэгэхээр чи одоо deep speech дээр сурах юм бол ялгаагүй л OCR модель чинь бас сурч чадна гэсэн үг. За яагаад ашигласан гэсэн бас өөр шалтгаан нь болохоор яг тухайд OCR проблем дээр ажиллаж исэн. Яг бэлэн код нь байсан. Тэгэхээр чинь одоо яг бэлэн OCR код ашиглаад speech recognition сургацсан гэсэн үг. За бас өөр нэг юм нь болохоор яг практик амьдрал дээр хүмүүс бол загварыг хизээч ихнээс нь сургадаггүй. Одоо хүмүүс transfer learning гэж ярьдаг. Ямар ч хамаагүй проблем дээр сургацсан моделийнхаа weight-ийг аваад шинэ проблем дээр сургачдаг. Тэгэхээр илүү хамаагүй хурдан модель чинь converge хийгээд доод орон туршилт хийгээд явах боломжтой. Тийм байна. За ингээд жижигхэн модель ашигласны сайн тал нь бол одоо хүмүүс яг ингээд өгөгдлөө бэлдэж яхад одоо тэр бэлдэж байгаа өгөгдлийг давхар хянах боломжтой. Жишээлбэл одоо анх 300 цагийн өгөгдөл бэлдчихлээ гэхэд одоо би эхнийхээ загварыг сургаад хариу нь гарч шít. Жишээлбэл одоо 30%-ийн алдаатай модель гэдэг. Тэгээд одоо өгөгдөл бэлдэж байгаа хүмүүс дахиад 50 цагийн өгөгдөл бэлдэх юм бол тэр 50 цагийнхаа өгөгдлийг 300 цагтайгаа нэмээд дахиад моделээ сургачна. А тэгэхэд бол модель чинь заавалжгүй сайжрах хэрэгтэй. Ягаад тэгэхээр нэмэлт өгөгдөл орж ирж байгаа болохоор. А хэрвээ муудчихл юм бол
одоо энэ шинэ бэлдэж байгаа 50 цагийн өгдөл чи ямар нэгэн проблемтай гэсэн үг. Тэнгүүд ингээд ийм жижиг модуль ашиглахаар одоо өгдөл бэлдэж байхдаа ингээд дор дорн туршаад давхар хянаад явчих болно гэсэн үг. За тэгээд энэ жижиг модулийг бол ер нь нэгээс 2 өдөрт ганц GPU-ээр сурах боломжтой тийм байсан. Тэгээд анхны демо гаргах хүртэл яг энэ модулийг ашиглаад явцсан байгаа. Тэгээ анхны модуль болохоор 2019 онд гарсан байгаа 10%-ийн word error rateтэй. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр 100 үгний 10-ыг алдаж байгаа гэсэн үг. Тийм байна. За түрүүн хэлж ясанд одоо нөгөө хүний дуу хоолойг data augmentation ашиглаад хиймлээр арвижуулж болдог гэдэг. Ер нь speech recognition дээр болохоор хит хитэн байнга ашигладаг data augmentation-ууд байгаа. Жишээлбэл одоо pitch change гэдэг. Тэр нь болохоор одоо хүний яаж байгаа хоолойг бүдүүн болгож болно, нарийсгаж болно. Эсвэл speech change гэдэг хурдан яриулж болно, эсвэл удаан яриулж болно. За тэгээ 2019 оноос одоо Google-ийн бас айгүй алдартай speech augment гэж тийм бас data augmentation гарсан байгаа. За бид нар болохоор арай жоохон өөр аргаар data augmentation хийсэн байгаа. Би болохоор ч өөрөө computer vision-ийн хүн болохоор нөгөө алах барьсан хүн бүх юм хадаас харагдана гэдэг шиг тэгэл товтон computer vision-ийн data augmentation ашигласан байгаа. За гэхдээ энэ computer vision-ийн data augmentation-аар ялгаагүй энэ одоо pitch change, speech change-үүдийг бол simulate хийж болдог. За жишээлбэл одоо speech change-ийг simulate хийхэд бол зүгээр зураг одоо x axis-ийн дагуу нэг бол сунгаад нэг бол агшааж болно. За жишээлбэл одоо удаан яриулъя гэх юм бол одоо зураг сунгачна гэсэн үг x axis-ийн дагуу. Удаан яриулъя гэх юм бол хурдан яриулъя гэх юм бол агшаачна. За pitch change-ийг ялгаагүй бас simulate хийж болно. Одоо нарийнхан яри гэх юм бол одоо зураг дээш нь shift хийж бүдүүн хоолойгоор яри гэх юм бол доош нь бас shift хийх тийм боломжтой байна. За тэгээд computer vision дээр ашигладаг бас янз янзын өргөн ашигладаг data augmentation-уудаас ашигласан байгаа. Жишээлбэл одоо grid болон elastic deformation гэдэг. Тэр нь одоо бол ингээд харахаар speech augment-ийн time warping-тэй айгүй төстэй. Гэхдээ тэрийг бол арай илүү extreme тийм байгаа. За бас өөр ашиглаж ирсэн data augmentation гэх юм бол одоо 2017 онд гарсан cutout гэдэг тийм data augmentation байгаа. Тэр нь болохоор cutout гэдэг нь болохоор одоо яг зургнаас random хит хитийн дөрвөлжин хэсэг сонгож аваад дотор байгаа мэдээллийг устгадаг байгаа. За тэр нь одоо ингээд харахаар ялгаагүй speech augment гэдгийн frequency болон time masking гэдэг бас айгүй их төстэй тийм байна. Тэгэхээр мэдээж одоо Google-ийн speech augment 2019 онд гарч ирэхэд тэр чинь бас ашиглана шүү дээ. За гэхдээ яг манай өгдөл дээр жоохон speech augment муу ажиллаад байгаа шиг байна. Яг яагаад гэдгийг нь бол мэдэхгүй. Гэхдээ тааж байгаа юм нь болохоор ер нь том компаниуд ингээд яриа таньдаг модель сургахад бол одоо гар утасны бичлэг дээр 8 кГц-ийн бичлэг дээр тусад нэг модель сургаад бусад ярианд болохоор өөр модель сургадаг. Бид нар болохоор ягаад чинь бүгдийг нийлүүлж байгаа л давхар сургацсан хамтдан сургацсан ба. Тэгэхээр бас нэг ийм проблем байгаад байгаа шүү байгаа. За жишээлбэл одоо гар утасны яриа орж ирэхээр одоо энэ гар утасны ярианы одоо хамаг гол контент нь одоо энэ зургийнхаа зөвхөн доотлолын хэсэгт нь төвлөрж байгаа. Яа тэгэхээр 8 кГц аудио болохоор. Тэнгүүд одоо нэг азгүй тохиолдолд одоо энэ time frequency masking чинь яг энэ доотлогын хэсгийг ингээд мэдээллийг устгах юм бол одоо энэ зурган дээр байгаа бүх мэдээллийг устгах гэсэн үг. Тэгэхээр ч одоо яг сурах явцад хоосон зураг орж ирээд тэнгүүд одоо энэ хоосон зураг дээр хоосон зурагнаас л одоо ямар нэгэн текст таних гэдэг байгаа шүү дээ. Тэр одоо сургаж байгаа үйл явцыг жоохон эвдлээд байгаа шиг байна. Тэгвэл бас ашиглахгүй чадахгүй
спек аргументыг бол ашиглаж байгаа. Тэгэхдээ маш бага магадлалаар жишээлбэл одоо 100 өгөгдлийн нэг дээр л ийм спек аргументыг ашиглаж байгаа. За тэгээ 30000 цагийнхаа өгөгдлийг бэлтжээд загвараа сонгоно. За ер нь бол ямар нэгэн AI продукт хийхэд бол загвар бол нэг чухал бол биш байгаад байна. Мэдээж бол чухал л та. Тэгтээ бол нэг тийм их чухал биш. Миний бодлоор бол нэг өгөгдөл нь за нэг 70-80% чухал. Үлдсэн нэг 20% нь л ямар загвар ашиглах вэ гэдэг тэр нь баг шиг. За ер нь том загвар ашиглах юм бол том модель ашиглах юм бол жижиг модель ашигласнаас хамаагүй ч илүү яг зүгээр илүү. Гэхдээ одоо юу гэдгийг 2 дахин том модель ашиглахад одоо модельний чинь accuracy нь бол 2 дахин бол ихсэхгүй шүү дээ. Тэгэхээр эн чинь болоод одоо inference time болон модель accuracy-гийн trade off болж байгаа гэсэн үг. За одоо тэгээд бас нэг бодох юм нь болохоор одоо яриа хөрвүүлэхдээ CPU дээр хөрвүүлэх үү, GPU дээр хөрвүүлэх үү гэдэг бас бодох хэрэгтэй. За жишээлбэл одоо манайх шиг ядуу компани бол GPU дээр хөрвүүлэхэд бас хэцүү шүү дээ. Тэгээд ачаалал дийлэхгүй бол scale up хийхэд бас хэцүү. Ягаад тэгэхээр энэ тэндээс GPU сервер хөлслөх юм бол үнэтэй. Тэгэхээр бол манайх анханасаа CPU дээр яриа хөрвүүлнэ гэд тэгж бодсон байгаа. За одоо юу бол ер нь speech recognition state of art модельүүд бол ихэнх нь transformer based модельүүд байгаа. Гэхдээ transformer based модельүүд бас яг энэ positional encoding одоо энэ maximal sequence урт эднэрээс хамаарат бас жоохон проблемууд байгаа. Жишээлбэл одоо 10 секундын аудион дээр сургацсан бол одоо 10 минутын яриаг хөрвүүлж чадахгүй. Тэрнээс гадна трансформер модельүүд чинь бас GPU шаардна. За тэгэхээр бид нар анх моделээ сонгохдоо бол CPU дээр ажилладаг, аль болох хурдан ажилладаг, мөн 10 секундын аудиог ч гэсэн хувиргаж чаддаг, 10 минутын ч гэсэн аудиог хувиргаж чаддаг тийм модель сонгоё гэдэг сонгосон байна. Тэгээд 2019 онд Nvidia-гийн гаргасан QuartzNet гэдэг тийм моделийг жоохон өөрчлөөд одоо ашиглаж байгаа. За юу өөрчилсөн бэ гэхээр яг уу жижигэн трикүүд нэмсэн байгаа. Жишээлбэл одоо residual connection-ыг хурцсдаг трик байгаа. Эсвэл одоо computer vision дээр ашигладаг attention-тэй төстэй бас нэг тиймэрхүү аргууд байгаа. Squeeze and excite enter гэдэг тиймэрхүү юм ашигласан байгаа. Энэ QuartzNet модель яагаад хурдан юм бэ гэхээр одоо энэ QuartzNet одоо separable convolution гэдэг тийм арга ашигладаг. Тэрний санаа нь болохоор одоо жишээлбэл 3-ыг хадсан 3 хэмжээтэй convolution-ыг бол 2 ширхэг 1-ийг хадсан 3 хэмжээтэй convolution-оор жишээлбэл орлуулж болдог. Мэдээж бол энэ 3-ыг хадсан 3 хэмжээтэй convolution ашигласан хэмжээтэй тэрнтэй бол тэрэн шиг сайн ажиллахгүй, гэхдээ төстэй ажиллана. Гэхдээ ингээд хоёр жижигхэн convolution ашигласан болохоор хамаагүй бага тооцоо хийгээд хамаагүй илүү хурдан ажилладаг. За тэгээд яг юм жижигхэн модель ашиглахаар бас нэг жоохон проблем байгаа. Сургахад жоохон удаан, арай илүү удаан конверж болж байгаа шиг байна. Тэгээ одоо бол ер нь нэг 8 GPU дээр 3000 цагийн өгөгдлийг бол нэг 10-аад өдөр сургаж ийж хариу нь гарч ирдэг. За тэгээд яг speech recognition хийх чинь neural network дангаараа бас хангалттай биш. Одоо тэр чинь бас бага хэмжээний алдаа хийнэ. Тэр алдааг бол дахиад language моделлоор засч болдог. Бид нар болохоор одоо нэг 5 GB-ийн Монгол текст корпус дээр language модель сургасан байгаа. Тэр текст корпус нь болохоор одоо Монгол мэдээ, Монгол ном, элдв бусын хууль зүйл гэсэн юм нэмээд тэгээд тийм сургасан модель байна. За ингээд жижиг модель ашиглахаар одоо 10 секундын яриаг бол дунджаар 300 миллисекундэд хоригдож байгаа. За одоогийн байдлаар бол language модель нь бол хамаагүй л удаан ажиллаж байгаа. За тэгэхээр одоо нэг 10 секундын яриаг нэг ойролцоогоор нэг 800 миллисекундэд хөвөлнө. 4
кортой виртуал машин дээр виртуал машин дээр ингэж хөрвүүлэхээр нэг сайн тал нь болохоор одоо жишээлбэл 4 кортой виртуал машин хөсөлгөхөөр айгүй хямдхан. Одоо сарын $20 төлөөл хөсөлчин. Тэгэнгүүт одоо юу гэдгийг манай чимгээ ачлаа дийлэх болчих юм бол одоо энэ тэнд элдв болсон виртуал машин асаагаал тэгэл scale up хийчих гэсэн үг. За тэгээд тухайн үед бас яг энийг чинь хийж яхад миний бүх кодууд дандаа PyTorch. Тэгээд тэр үед чинь бас яг PyTorch ашиглаж deployment хийдэг тийм фреймворкуд байгаагүй. Одоо болохоор Torch Serve Enter гэдэг янз юм байгаа бах. Тухайн үед тийм байгаагүй болохоор Kafka ашиглаад хийдсэн. Одоо шинэ virtual machine дээр speech recognition ажиллуулангууд тэр маань одоо Kafka руу холбогдоод яриагаа аваад хөрвүүлээд буцаагаад тийшээгээ биччихнэ. Тэгэхээр бол scale up болоход арай илүү амархан болчихж байгаа гэсэн үг. За одоо ашиглаж байгаа модель бол 3%-ийн алдаатай. Гэхдээ энэ 3%-ийн алдаа нь болохоор зөвхөн clean data дээр одоо хүн аягүй цэвэрхэн ярьсан тийм байгаа. Одоо ингээд speech recognition-ы paper-уудыг харахаар libre speech дээр нэг 5-6% ч юм уу тийм байгаа. Гэтэл манайх 3%. Тэгэхээр яагаад вэ гэд тэгэхээр яг уу манай дата бол ямар ч noiseful гэсэн үг л дээ. Тэрнээс модель зөдөл нь бол сайн биш. Тийм байгаа. За яг noise ихтэй одоо жишээлбэл телевизийн яриа ч юм уу те гар утасны яриа дээр бол мэдээж муу ажиллана. Одоогийн байдлаар 12%-ийн алдаатай ажиллаж байгаа. Тухайд бас яг хийж явахдаа бас Google speech recognition-ыг туршиж үзсэн. Тэднийх бол нэг 30%-ийн алдаатай ч юм уу тиймэрхүү бол байгаа. За Монгол яриа танигч хийгээс гадна бас казак яриа танигч хийсэн байгаа. За тэрнийх нь хамгийн анхны өгөгдөл нь болохоор одоо нэг Казакийн их сургуулийн 300 цагийн өгөгдөлтөөр сургасан. Анх энэ казак модель сургахтаа бол Монголоос fine tune хийсэн байгаа. Би бол бодохдоо одоо юу гэж бодсон бэ гэхээр казак хэл монгол хэлээ хоёр чинь хоорондоо ер нь аягүй их төстэй. Өгүүлбэрийн бүтц нь бол бүгд ижил шүү дээ. Тийм болохоор сайн сурах болов уу гэж бодсон. Гэтэл бол тийм байгаагүй. Англиас fine tune хийснээс бол нэг сүртэй бол ялгаа байхгүйсэн. За нэг 3-4%-ийн л зөрөөд. За тэнгуүч одоо 300 цагийн өгөгдөл чи одоо speech recognition сурахад чинь бол маш хангалтгүй шүү дээ. Тэгэхээр яасан бэ гэхээр одоо semi supervised learning хийсэн. Тэр нь одоо яадаг вэ гэхээр одоо казак радио болон телевизийн бичлэгнээс 10 секундын аудио бэлдээд тэгээд нөгөө speech recognition ашиглаад хариуг нь авчиж байгаа. Тэнгүүтээ тэр хариугаа буцаагаад дахиж сургахад бол ашиглчихна гэсэн үг. Тэгэхээр мэдээж нэг сүртэй сайн сайжрахгүй, ихтэй мэдээж бага хэмжээгээр бол сайжирна. За ер нь одоо бол нэг 10 хэдэн %-ийн л алдаатай ажиллаж байгаа болов би ясаг санахгүй байна. За өөр хийсэн юм болохоор одоо нөгөө халимаг яриа танигч хийсэн байгаа. За хүмүүс чинь тэгж хэлээд байгаа шүү дээ. Монгол бол low resource language гэдэг. Миний хувьд бол тийм биш. Монгол ч юм бол өстой ямар ч проблем байхгүй. Хүн өсвөл текст корпус нь байна. Хүсвэл хүмүүст мөнгө төлөөд яриа бичүүлж болно. Тэгтэл одоо энэ халимаг хэл, бүрээд хэл чинь бол жинхэнэ low resource language. Текст корпус нь олдохгүй хүн гоогаад хоолоо бичүүлье гэхээр одоо яг халимаг бүрээд хэлээр ярьдаг хүмүүс чинь бас айгүй ховор. Тийм учраас энийг сурахтаа одоо нөгөө self supervised learning ашигласан байгаа. Facebook-ийн гаргасан web to web гэдэг тэрийг сургасан байгаа. За яаж сургасан бэ гэхээр монгол хэлний аудиог халимаг телевизийн бичлэгтээ нийлүүлээд pre-train хийсэн байгаа. Тэгээд дараа нь fine tune хийх ёстой.
За fine tune хийх гэхээр одоо нэг түрүүний хэлсэн шүү дээ. Халимаг хэл бол нөгөө lower source language гэдэг. Тэгэхээр ямар ч дата байхгүй. Энийг яаж шийдсэн бэ гэхээр эхлээд халимаг библиэс text to speech-ийн датасет бэлдээд тэгээд text to speech сургасан байгаа. Тэгээд тэрнээс бол тэрийгээр текст уншуулад одоо юу гэдгийг 50 цагийн ч юм уу 100 цагийн ч юм уу аудио ч гэсэн тэрийг бол шууд одоо speech recognition дээр сургаж болохгүй. Яагаад гэхээр эн чинь зөвхөн ганцхан үнийн хоолой. За тэгэхээр яасан бэ гэхээр одоо voice conversion ашиглаад одоо тэр text to speech-ийн хоолойг янз янзын хүмүүсийн хоолой руу хувирсан байгаа. Жишээлбэл одоо эрэгтэй хүний хоолойгоор яриулна, эсвэл өөр эмэгтэй хүний хоолойгоор яриулна гэдэг. Тэгээд трийг ашиглаад web to web fine tune хийгээд нэг 20 хэдэн процентын алдаатай тийм модель гаргасан байгаа. Тэгээд тэр нь болохоор яг ингээд цэвэрхэн ярих юм бол гайгүй дажгүй ажилчна. Яг хуу телевизийн бичлэг тиймэрхүү яриа оруулах юм бол нэг 50%-ийн алдаатай ажиллаж байгаа. За одоо хийгдэж буй яриа танихтай холбоотой ажлууд гэх юм бол 12,000 цагийн өгдөл бэлтэж байгаа. Ягаад 12,000 цаг вэ гэхээр яг нөгөө анх deep speech paper-г уншсан. Тэндээ чинь нөгөө 12,000 цагийн өгдөл ашигласан гэж бичээстэй байгаа. Тийм болохоор тэгээд 12,000 цагийн өгдөл бэлтгэх гэж үзээд байгаа. Тэгээд ингэж их өгдөл ашиглахаар яг нэг сайн тал нь болохоор нөгөө neural network чинь өөрөө алдаа их боломж нь багасна. Тэгэхээр одоо language model decoding ашиглах хэрэггүй болчихно. Тэнгүүч одоо манай жижиг модель чинь 2 дахин илүү хурдан болчихно гэсэн үг. За тэрнээс гадна өөр хийж байгаа ажил болохоор speech recognition-аас гарч ирж байгаа текст болохоор дандаа жижигээр бичсэн ямар ч цэг таслалгүй тийм текст гарч ирдэг. Тэгэхээр одоо тэрийг чи яг продукт болохын тулд цэг таслалын яг зөв газар нь тавих хэвээр. Хүний нэрийг жишээлбэл эхний үсгийн томоор бичих хэвээр. Энийг бол auto punctuation гэж байгаа. Энийг одоо сайжруулах шаардлагатай байгаа. Тэрнээс гадна бас нэг хийж байгаа юм нь болохоор одоо энэ speaker dearization гэдэг хоёр хүн харилцан ярьж их юм бол жишээлбэл эхний хүн ийм юм ярьлаа, хоёр дахь хүн ийм юм ярьлаа гэдээ гоё тасалж өгөх. Тэрийг бас хийж байгаа. Өөр хийж байгаа юм гэх юм бол одоо online speech recognition. Тэр нь яад юм бэ гэхээр яг ярьж байгаа явцад нь текст руу буулгадаг. Одоо Google-ийн speech recognition чи яг тэгж ажилладаг шүү дээ. Ярингууд яг ярьж байгаа текст нь шууд дор нь гараад ирээд явчихдаг. За энийг бол одоо нөгөө 12,000 цагийнхаа өгдөлтөд сургачаар одоо language model decoding хэрэггүй болчихно. Тэнгүүд одоо энэ баг өөрөө автоматар шийдэгдэж байгаа. За өөр хийж байгаа юмнууд нь болохоор одоо бүрээд болон киргиз яриа танигч бас хийж байгаа. Бүрээд бол ялгаагүй халимагтай адилхан хийж self supervising ашиглаад киргиз бол бас казахтай жоохон төстэй аргаар semi supervised тэгж хийж байгаа. За ингээл дуусчих шиг боллаа. 30 минут гээд хийсэн байсан болохоор 30 минут хийсэн. Тэгээ жоохон арай түргэн ярьчих шиг боллоо. Яа, асуух юм бол асууж байна. Маш сонирхолтой яриалаа. Яг нөгөө бодит амьдрал дээр тэгээд сүүлийн судалгааны модулуудыг ашиглаад чи инхнээсээ бүтээгдэхүүн хийж байгаа хүний яриа болохоор нэлийн тийм хөрсөн дээрээ боосон. Тэгээд хөрсний зовлон жаргалыг баг нүдэн харагдтал ярьж өглөө. Баярлалаа. Тэгээд за би энд асуулт байна уу хараадах та. За яг ойрт тулгамдж байгаа асуудал юу байна? Жишээ нь одоо hardware, software, online implementation төвшөнд тулгамдж байгаа асуудал юу байна гэсэн нэг асуулт байна. Ердөө хөрөнгө оруулалт дутж байгаа. Одоо мөнгөтэй болох юм бол одоо бүх юм хийж болно шүү дээ. Одоо computing power-ийн хүчин чадлыг нэмж болно. Хүмүүст мөнгө төлөөд улам их өгөгдөл хийж болно. Янз янзын өгөгдөл хийж болно. Тэр нь мөнгө л дутж байгаа. Өөр юу л юу ч дутдаг. Тэгэд Монголын проблем чинь болохоор нөгөө түрүүн ярьсан шүү дээ. Хүмүүс ойлгож хөрөнгө оруулахгүй. Тэгэхээр тэгэл
тэрэндээ л боогдож байгаа. Өөр бол тулгах ямар ч асуудал байхгүй. Зя өөр асуулт байна уу? Чимээгээ 3% 10 нөгөө нэг noise-гүй датан дээр 3%, noise-доо тэр 13% гэсэн шүү дээ. Google болохоор 30% гэж. Энд ашигласан тест дата сет нь ямар сет вэ? Бас ямар хэмжээтэй вэ гэсэн асуулт байна. Тэр нь 20 гаруй минутын бидний өөрсдөө албаар бэлдсэн noisy тест сет байгаа. За тэр нь болохоор яг нөгөө телевизийн бичлэгднээс бэлдсэн. Тэгтээ айгүй их шуугантай. Жишээл одоо ингээд Монголын телевизийн бичлэгдээ чинь хойдолд нь дуу гараад байгаа шүү дээ. Нөгөө хөгжим гараад. Тиймхүү бүр extreme noise-ноос бэлдсэн тийм дата сет байна. Зөв. Харин би яг тэрийг асууя гэж бодож ирсэн байхгүй. Нөгөө нэг өөрөө таны юу болохоор зарчим болохоор нөгөө аль болох тренинг датагаа цэвэрхэн noise-гүй байлгах ёстой гэсэн юутай баримталтай. Тэр нь болохоор өөр noise. Тэр ямар noise нөгөө annotation noise. Одоо яг ингээд бичиж байгаа текст чинь тэр аудиотойгоо 100. Тэрнээс биш аудио дотор хойно дээр хөгжим тоглож гин үү тэрнтэй бол ямар ч хамаа байхгүй. Зөв. Annotation дах алдааг л аль болох бага байлгах хэрэгтэй. Тийм, тэрнээс биш аудионы чанар бол noise-тай байх тусмаа тэр бол хамаа байхгүй. Тэрэн дээр аудиогоо noise-тай болгох дээр янз бүрийн тийм нэг best practice ч гэдэг юм уу жоохон нэлээд цаг алдаж сурсан юу байгаа юм туршлага гэх юм уу да. Ер нь бол data augmentation-нэр л бүх юмыг шийдэн шүү дээ. Тэгээ ер нь болж л байвал бүр их агрессив ашиглах хэрэгтэй. Ягаад тэр одоо яад юм бэ гэхээр одоо Kaggle дээр бид нар чинь ийм тиймэрхүү юм чинь нөгөө аль болох агрессив data augmentation ашиглаж ийж нөгөө generalize хийж байгаа. Тийм байна. Яа, тэгээд өөр ийм нэг асуулт байна. Халимаг бүрээд Киргиз Яриаг гадагшаа бүтээгдэхүүн болгож гаргах төлөвлөгөө байгаа юу? За халимаг бүрээд бол яг ч нөгөө монгол хэлний нэг хэсэг гээд тэрийг бол зүгээр хоббигаараа бол хобби маягаар л хийнэ. Тэр бол ямар ч одоо нөгөө ашиг орлого тийм бол харж хийгээгүй. За казак киргизиг бол санаа нь болохоор одоо нөгөө Төв Аз руу гарах санаатай. Манай монголчин болохоор нөгөө зах зээл нь жижигхэн болохоор хийцүү шүү дээ. Тэгээд монголчууд чинь мөнгөж төлөхгүй тэгээд одоо жишээлбэл одоо энэ химийн text to speech эдгээр чи одоо Mongolia энэ төр дээр үнгүүл ашиг. Тэд нар чи одоо үнгүүл ашиглаж байгаа шүү дээ. Тэнгүүд одоо юу гэдгийг арай том зах зээл рүү гарыг гээд тэгээд казакч яг бас Монголын нөгөө үндэсний цонх. Гэхдээ яг казакч одоо зах зээл нь Монголыг бол хамаагүй том. Тэгээд хамаагүй баян улс байгаа л да. Тэгж удаад казак болон киргиз хийж байгаа. Ер нь дайжгүй юу? Тэгэл одоо нөгөө дата л дутж байгаа. Тэгэхээр одоо нөгөө түрүүн яриад байгаа шүү дээ. Юу болохгүй нөх гэхээр одоо хөрөнгө оруулалт чухал. Тэгэл мөнгөтэй болчих юм бол одоо дахиад 10,000 цагийн казак дата бэлдээл тэгэл ямар ч проблем байхгүй. Тэгвэл хэр их хөрөнгө хэрэгтэй байна вэ гэсэн асуулт байна. За мэдээж тэгэл их байх тусмал сайн шүү дээ. Түрүү хэлсэн шүү дээ. Одоо 1000 цагийн өгөгдөл бэлтгэхэд 300-аас 400 сая төгрөг гээд. За тэнгуү тэр чинь ганцхан тэрнээс гадна одоо computing power аавн тэр чинь бас бөө мөнгө шүү дээ. Тэгэхээр ер нь нэлээд их мөнгө хэрэгтэй. За. Манай хүү хажуунаас орж ирж юм бол тэгээд харлаа. Тэгэхээр би бас нэг өөрөө манай компаниас яг холбоотой бүтээгдэхүүн хөгжүүлэх явдаг болохоор бас зарим нэг юм асуумаар байна л да. Одоо чинь энэ чинь ерөөс ингэ тасралтгүй процесс шүү дээ. Тий одоо дата байнга шинжлэгдэж байна. Датагаа сайжруулахын тулд маш их хүч хөдөлмөр зарцуулж байна. Тэгээ дата хувьсаа явж байгаа гэсэн сайжруулаад тий. Модель бас байна тий. Янз бүрийн моделлийн эргэл хайгуулын сүүлийн модель юу байна?
судлана. Тэнгууд чинь дата гэдэг нэг юм энд ингээ өөрчлөгдөж байна, модель гэдэг нэг юм өөрчлөгдөж байна, хөвсөж байна. Тэгээд энэ хооронд ингээд энэ хоёрыг нийлүүлж сургалт хийж байна тийм үү. Тэгэхээр нэлээд юу болно ш. Одоо чинь Төгөлдөр өөрөө ганцаараа хийж яхад яг нөгөө нэг юуныхаа трак тэ одоо энэ модель ч одоо ингэж хийсэн юу болохоор ийм accuracy-тэй байгаамаа гэдэг. Ерөнхийдөө нөгөө нэг мэдээд байна те. Тэгэхээр одоо компани болгоо бүтээгдэхүүн болгоо гаргахаар чинь нөгөө нэг энийг одоо аль болох цэгцтэй зөвхөн байлгах хэрэгтэй болно шүү дээ. Энэ явцаа. Тэрийг яаж зохицуулж байна? Энийг ч яг бүх ямар ч юм зохицуулсан юм байхгүй. Тэгэл түрүү хэлсэн шүү дээ нөгөө өгөгдөл нь чухал, загвар бол нэг чухал биш гээд. Тэгэхээр бол загвараа өөрчлөхгүй тэгэл баг тэр чиг нь огчж байгаа. За тэнгууд өгөгдөл эксгээр чинь загвараас гарч байгаа хариу чинь сайжраад явчихна. За мэдээч түрүү ярьсан чинь нөгөө том модель ашиглавал одоо сайжирна гээд. За тэнгууд одоо манай компани одоо хэрвээ баян болоод бүх юма GPU дээр хийх юм бол одоо жишээлбэл трансформер based модель ч юм ашиглана. Тэгэхээр мэдээж сайжирна. Гэхдээ одоо юу гэдгийг сайжирлаа гэхэд одоо 1 юм уу 2% л сайжирна шүү дээ. Тэгэхээр чинь бас тэр чинь нэг сүртэй сайжиралт харагдахгүй гэсэн үг. За ер нь яаж туршилт мөршлтөд трак хийх вэ гэхээр хүмүүс бол янз. Би болохоор одоо ихвчлэн Kaggle дээр болохоор бүх юма GitLab-аар хийгээд одоо GPU сервераа болохоор GitLab дээр нөгөө CI run-аа болгоод оруулсан байдаг. За тэгэл кодоо бичээл push хийнгүүд тэр чинь автоматар тэр өөрчлөлтийг аваад автоматар сургаад явчихна гэсэн үг. Тэгэл модель accuracy-га болохоор нөгөө code coverage-ийг ашиглаад report хийдэг. Тэнгүүд тэгэл нөгөө CI jobs дээр чинь модулууд чинь сайжирч гэнэ үгүй юу гэж гарчна. Тэр ихтэй ганцхан бол хангалтгүй шүү дээ. Тэнгүүд давхар одоо нөгөө яг туршилт менеж хийдэг янз янзын тийм софтвернууд байгаа. Одоо болохоор нөгөө ML flow гэдэг тэрийг ашигладаг. Тэнгүүд одоо бүх сургасан модулуудаа хооронд нь харьцуулаад аль модель нь илүү сайн ажиллаж байна те. Аль data augmentation илүү сайн ажиллаж байна гэдгийг харах боломжтой болчихж байгаа. За энэ бас GitHub дээрх Mongolian NLP, Mongolian Bird сургасан туршлагаасаа хуваалцаач. Тэр яг би чинь өөрөө ямар ч natural language талаар мэдлэг байхгүй. Тэгээд нөгөө Bird paper чинь гараад амар сайн ажиллаж гин гэл тэгэхээр бас сургаж үзэх гээл. Тэгээд одоо энэ нөгөө Sharp самбуу энэ хоёрыг бас хамтдаа юм хийгээд тэгээд сургасан байгаа. Огт мэдхгүй л тэгээ сургацсан. Яг хөө тэгэл ажилласан. Одоо хамгийн анхны хэд үзчихсэн юмнууд бас нэрнэ л байна. Natural language processing-тэй хамааралтай. Яхоо. Би бас жоохон техникл юм асуухга түрүү нөгөө нэг юу гэсэн шүү дээ. Voice data гэдэг чинь ерөөсө computer vision-ы асуудал юм биш үү гэд. Тэгээд тэгэхдээ нөгөө нэг юу ашигладаг гэсэн бэ? Fast Fourier хувиргалт ашигладаг гэсэн үү? Өөр нэг short Fourier гэсэн нэг short time Fourier transform гэдэг STF хэл тэгж бичиж байгаа. Тэр үү те. Тэгэхээр чин юу болох билэхээр дата нь болохоор хөндлөн тэнхлэг нь болохоор цаг хугацаа, босоо тэнхлэгүүд нь тэнхлэг нь болохоор давтамж одоо frequency content. Тэрийг нь болохоор өнгөөр жоохон яагаад гэсэн үг те. Одоо frequency нь өндөр байхаар гэж бодлоо. Ямар ч хамаа байхгүй. Тэр чинь нэг channel зураг. Ааха. Гэхдээ яг нөгөө хүмүүс чинь болохоор одоо matplotlib нэрээр plot хийхдээ өнгө оруулцдаг байхгүй юу? Тэрний ямар өнгө мөнгөтэй хамаа байхгүй. Өөрөөр хэлбэл босоо тэнхлэг нь болохоор нөгөө нэг давтамжийн тэнхлэг гэж ойлгож болох уу те? Тий. Тэгээд зурган дээр харагдаж байгаа утга нь болохоор нэг channel-ийнх нь одоо утга нь л гэж ойлгочих болно ш. Тэрийг шууд CNN-ээр оруулаад уншуулахаар таньчих чинь гэсэн үг шүү дээ. Тэ юу хэлээд байгаа. Тэгнь.
Зөв. Тэр их сонирхолтой байна. Өмнө бодож байгаагүй юм. Одоо тэгээд нөгөө бас одоо ингээд хараад хараад яг ийм аудио проблем дээр болохоор яг хүмүүс болохоор яг энэ зураг дээр нөгөө vision transform ашиглаад тэр айгүй сайн ажиллаад байгаа сүүл үед. Speech-ийнхаа зурган Яг датан дээр ер нь аудио проблемууд дээр аудиогоо зураг болгож хувиргангуудаа тэрэн дээр vision transformer. Тий. Зөв. Vision transform болохоор яг аудио дээр яг яриа таних дээр ажиллахад хэцүү. Ягаад тэгэхээр нөгөө positional encoding гэх тэр чинь дандаа юм fixed байгаа шүү дээ. Тэнгүүд одоо юу гэдэг нь сурах явцад 1 секундын аудио жишээл 20 секундын аудио өгөх айгүй хэцүү байдаг байхгүй. Fixed input шаардаад байгаа. Тэрэн дээр өчигдөр өчигдрийн нотын ярен дээр бас нэг тийм нэг пейпер танилцуулаадсан. Би бас яг нэрийг нь мартчихжээ. Нэг 20 миллисекундээр ч үлээ датагаа хувааж агаад CNN-ээр оруулаад дэшегээ трансформер маягийн модель руу оруулаад ирсэн. Тийм модель ах шигсэн. Уулна чимээгээ их сонирхолтой их гоё прожект байна. Тэгээ ялангуяа одоо юу гэдэг нь яваад accessibility гэдэг нь шүү дээ. Монголд ч одоо тэр болгон одоо жишээ нь юм уншиж чадахгүй хүн ч байд юм уу те. Юм харж уншиж чадахгүй хүнд одоо ашиглах ч байд юм уу. Одоо янз бүрийн үйлчилгээнүүдэд ашиглах боломжтой юм те. Хурлын протокол бас ашиглаж үзэж байгаа бах те. Тийм чинь яг бодит амьдрал дээрх одоо ямар сонирхолтой кейсүүд байна. Би болохоор зөвхөн Хиймэл оюухын хийж байгаа. Тэнгүүд одоо бадрал хүүхдүүдтэйгээ нийлээд одоо жишээл яг бүтээгдэхүүн болж гаргадаг. Тэнгүүд жишээлбэл одоо чимгээ writer гэдэг яг нэг хурлын протокол дээр хөдөлдөг тийм бүтээгдэхүүн байгаа. Одоо жишээлбэл нэг цагийн бичлэгийг оруулангууд текст болоод гаргаад ирнэ гэсэн үг. Зөв. Энэ асуулт сууч мó. Төгөлдөр хас. Одоо чи яг бүгдийг ингээд сервер тал дээр, бэкэнд тал дээр энэ хийх юуг шийдэж байгаа бах тий. Мобайл руу ерөнхийдөө одоо чимээг стика маягаар оруулах юм тий. Тийм боломжийн талаар энэ судалгаа хийж байгаа. Тэсэн дээр өөр юм моделийг ажиллах гэж. Тэрийг сайн хийж мэдэх түүнээс бадрал мэдэх байх. Би бол зөвхөн наадлын нөгөө модель сурах мурах тэрийг л хийдэг шүү дээ. Софтверд бол ямар сайн байхгүй. Яг нөгөө утсан дээр яг өөр дээр нь одоо юу юм те. Mobile device дээр ажиллах талаас нь бол амар нэг судалгаа хийж байна. Тэр бол ямар ч проблем байхгүй. Яг тэгэхээр манай модель чинь нөгөө аюу жижиг модель. За. Тэр гар утсан дээр ажиллахад бол проблем байхгүй. Яг уу нэг яагаад гэж хийхгүй байгаа вэ гэхээр одоо тэгээд яг нөгөө офлайн модель гар утасны апп дээр игээд яачих юм бол манай монголчууд нь сайхан хулгаална шүү дээ. Тэгээд компайл хийгээл. Тийм болохоор яг тэгж бол хийхгүй. Дандаа заавалчгүй онлайн серверээр дамждаг тэгж хийж байгаа. Одоо чинь мобайл аппликейшн байж болох юм шиггүй юу? Зүгээр онлайн серверээр дамждаггаар бол хийж болно. Яг офлайн интернетгүй үед ажилтгаар хийх юм бол нөгөө гар утасныхаа апп дээр модельөө оруулж өгнө шүү дээ. Тэгэхээр чинь тэгэл хүмүүс тэр чинь decompile хийгээл 3%-ийн алдаатай модель авчих шүү дээ. Тэгэхээр тэгж болохгүй байгаа. Түрүү нөгөө юм дээр стрим гэдээ байсан. Тэгээ одоо ч нөгөө ингээд бүтэн одоо аудио файл одоо юу юм бэ явуулаад ч юм уу нэг хариу гаргаж байгаа шүү дээ. Гэтэл яг зарим юм чинь ингээд яг лайв үгээр нэгээд одоо таамаглах гэх юм уу.
Тэрийг одоо хийж байгаа. Тэр болохоор одоо хамгийн хэцүү нь яг нь энэ тэр language model decoding team онлайн decoding жоохон хэцүү байдаг. Тэгэхээр одоо нөгөө өвдөлтнийх болоод тэрийг ашиглах хэрэггүй болчих юм бол энэ өөр аяндаа шийдэгдчихнэ гэсэн үг. Яг тийм хүү рүү орох юм бол яг одоо бас back-end тал дээр бас нэлээд ачаалах юм санагдав. Одоо тэр чинь ялгаагүй л аудио явуулаад ялгаагүй л яаж байгаа юм чи. За энүүд маань бас ороод ир. Энүүдэд асуулт байна. Энүүд би сая гадар бах явж байгаад ерөөсөө асууж амжсан гэхдээ хальт сонсоод явж илээ. Төг ахаас уулын асуух зөндөө асуулт энэ ухуул нилээ их юм гарч ирэх юм л дээ. Тэгээ спичийн талаар нил хангалттай ярьсан байх гэж бодож байна. Тэгээд зүгээр Kaggle-ийн тэмцээнд дээрс нэлээд амжилттай оролцдог төг ах. Тэгээд тэрний талаар Kaggle-ийн ямар тэмцээнүүдэд төрүүлж амжилттай оролцож байна. Тэгээд Kaggle-ээр одоо сүүлийн үед бас ямар тэмцээнд дээр орж байна. Тэр талаар товчхон яриад өгөөч. Kaggle-ээр төрүүлж байгаагүй. Тэгтээ яг нөгөө топ 1-д нь ороод нөгөө алтан медаль гэх тийм юм авч ийсэн. Тэрнээс яг төрүүлж байгаагүй. За яагаад Kaggle Монголын хамгийн анхны гранд мастер болсон байгаа шүү дээ сүүл. Одоо орж байгаа сонирхолтой тэмцээн гэх юм бол нөгөө X-ray рентгений зурагнаас нөгөө хүн ковид туссан байна уу, ковид тусаагүй байна уу гэсэн нэг тийм тэмцээн байсан. Тэрэнд ордсон билүү, орохгүй билүү гэж гайхал хараад сууж байна. Тэгээд сүүлд орсон сонирхолтой тэмцээн гэх юм бол одоо нөгөө OCR проблемтэй төстэй тэмцээнд орсон. Тэр нь болохоор одоо нөгөө молекулын томьёо одоо юу гэдэг химийн молекулыг ч одоо ингээд зургаар дүрсэлж үзүүлдэг шүү дээ. Тэрнээс томьёог нь олддог тийм тэмцээнд орж исэн. Тэр нэлээд сонирхолтой. Тэрэн дээр болохоор нөгөө одоо энэ vision transformer гэдэг яг тэрийг ашигласан байна. Тэгэхээр бол тэр урд нь ашиглаж исэн одоо нөгөө race next одоо юу гэдэг юм те. Тэднээс хамаагүй сайн ажилласан. Тэгэхээр энэ vision transformer ер нь их сайн ажиллаад байгаа шиг. Дараагийн бараг жоохон тренд болох маягтай юм шүү дээ. Яриаг тэгвэл. Гэхдээ бас жоохон датанаас хамаарат байна уу гэд бас тэгж бодсон. Зарим юм дээр бол ажиллахгүй байх шүү. Эсвэл яг сонгож чадаагүй л гэсэн. Нилийн скайнертсэн нэг органик химийн нэг томьёог те одоо хүн уншаад нэг ингээд гараа бичмэл рүү юу юм зэ те буулгах нэг зурагнаас тийм таск гэсэн шүү дээ те. Тий. Их сонирхолтой авч юм шиг байна. Тэр ихэд та бас хэддгээр байранд орсон. Яг тэрэн дээр алт аваад сая яг гранд мастер яг болцол хангасан баг те. Нэгт ер нь сүүлийн үед дандаа нэгт явж байгаа л дандаа ухарсаар байгаа л тэгэл жоох эвгүй л яацдаг. Тэгээд 9-т орсон уу яас. Одоо тэгтээ Kaggle дээр төрүүлж мөрөсөд бүр асар хэцүү болж байгаа шиг байна. Яа тэгэхээр одоо нэг том компаниуд чинь зөвхөн Kaggle-ийн тэмцээнд оролцдог хүмүүстэй зөвхөн тэмцээнд оролцоод цалин авчна. Жишээлбэл одоо Nvidia-д чинь доороо 10 хэдэн Grand Master-тай тэд нар тэгэл цалин аваад тэмцээн хийгээл тэгэл computing power нь болохоор limitless байгаа шүү дээ. Тэгэхээр одоо хувь хүн төрүүлж мөнгө хожих боломж ер нь асар бага юм уу л гэж хараад байна. Тэгээс ихний тэр 1% гэдэг чинь алтаас яах гэдэг чинь. Яа нэг сүүлд нэг тэр 1 сард орсон тэмцээн дээр хань тийм билээ. Нэг 7 дугаар байлуу байрны. Nvidia-гийн спонсорсон баярлалаа энэ гэдэг дискшн дээр оролцсон. Хүмүүс ер нь нэлээ. Танд тийм офер ирэхгүй байна одоо. Төрүүлэхгүй бол шансгүй шүү дээ. Эхний 10 дуурна гэдэг чинь одоо уулт нь одоо маш том одоо амжилтууд шүү дээ. Тэгээ Grand Master болчихорч бас өөр болох байх гэдэг тийм. Дэлхийд ер нь нийтдээ хэдэн Grand Master одоо ерөнхийдөө яг Kaggle-д нийтдээ хичнээн хүн бүртгэлтэй байгаад яг Grand Master-ын том хэд байх шиг байна.
Тэрийг сайн хэлж мэдэхгүй байна. 2-3 жилийн өмнө 80 гэжээс одоо бараг 200 200 хүрсэн юм шиг л. Миний нэг харснаар яг хуу Карл дээр бүртгэлтэй сая хэдэн зуун аккаунт байдаг гэж харж байсан байна. Тэгэхээр сая хэдэн зуун бас 200 грам мас гэдэг ч одоо бас ундаг гарахмаар ийм амжилт гарсан байна гэж хараад байгаа. Таныг тэгж жагаад бид нар бас нэг email UB community-аас нэг яриан дээр тэнцэнүүдийн талаараас нэг яриа нийлмэл гэж бодоол яваад байна. Жагаа таныг бас гойж магадгүй байна. За тэгээд. Тэгэхээр өнөөдөр маш цаг заваа гаргаж маш сонирхолтой яриа хийж гисэн Төгөлдөр төө баярлалаа. Тэгээд бас нэлийн сонирхолтой асуултууд ч гэсэндээ сонирхолтой хариулт өглөө. Баярлалаа. Тэгээд цаашдынх нь ажилд амжилт хүсье. Амжилт хүсье. Тэгээд манай дараагийн ярианы илтгэгч маань ирсэн байна. Тэгээд би одоо өөрөө ингэсгээд гарахгүй болохгүй болчиход хостоо юу ч гэсэн би нэгэнд нь шилжүүлчихгүй отгоохад ч юм уу. Болох уу? За. Тийм. Өнөөдөр болохоор Сайнбаяр маань нөгөө трансформер төрлийн модельүүд ер нь санах хойн талаар нэлийн сонирхолтой яриаж өгсөн. Одоо тэгэхээр сүүлийн үеийн ер нь энэ трансформер төрлийн модельүүд сүүлийн үеийн ер нь ямар юу гэдэг шинжилэл гарч байгаа вэ гэдэг талаар Google-ийн Нээлттэи гэдэг хүн сонирхолтой яриа хэрэгэрсэн байна. Тэгээд хостыг отгоох тавья. Сүлцэндээ байна уу? Байна. Модератор гэх юм уу, чэр гэх юм уу бол зэндээ байгаа шүү дээ, тий. За. Тэгвэл тий. Тэгэхээр би яг отгох юу жоо интернет тасалдах газар хичээлэн. Тэгээд ямар ч ийдэг танилцуулаад тэгээд хэдүүлээ яриагаа эхлэвчээ. Хэрвээ асуулт алга болчихвол бас окей. Тодорой. Гэтэл бас хэлээ. Окей. За би дэше гаргалаа. Тэгээрээ. Би танилцуулж. Hi, Ite. Hi. How are you? Yeah, I'm good. Nice to be here. Nice to meet you. Thanks for joining us. So I'm gonna introduce you first, and then let's get started. Yeah, sounds good. All right, everyone. Thanks for joining us today. And today's our third inviter speaker is Ite. Ite is a research scientist at Google AI. Ite got his PhD from Nanyang Technological University in Singapore, where he obtained the Best Thesis Award. He has also won the Outstanding Paper Award at the ICLR 2021, Best Paper Award runner-up at both WSDM 2020 and 2021. Ite has served an area chair for MNLP and NACL as well. So yeah, Ite, thanks so much for taking your time and joining us. I think Ite is going to talk about the recent advances in transformer models. So yeah, Ite, please take it away. Yeah, let me share my screen. Yeah. Looks good. Yeah, so everybody can see my screen, right? Yes. Yeah, so thanks for the invitation, and today I'm happy to talk about some of the recent work that we've been doing on transformer models. So my name is Ite, and I'm a research scientist working at Google AI. You can find my homepage and Twitter handle at the following links. So the outline of the talk, I'm going to talk about like 3 works that some of my collaborators and I have worked on in the last 3 or 4 months. And then, okay, not 3 or 4 months, but like the last year. So the 3 works that I'm going to talk about today, first is on efficient transformers, and
the long range arena, which was published at ICLR last year. And then I'm going to talk about a new paper that was recently published in ICML, the OmniNet, which is learning omnidirectional representations from transformers. And then finally, I'm going to talk about a very recent preprint we have about token-free NLP with Transformer that learns a byte level transformer using gradient-based subword tokenization. So yeah, this talk is very biased towards the work that I've done because yeah. So firstly, I'm going to talk about the long range arena and the benchmark of efficient transformers. So this is joint work with some folks from Brain and DeepMind and Google Research. So we all know that transformer models are everywhere, and then they have been getting state of art on not only in language but nowadays in vision and also in reinforcement learning. So the big problem of transformers is that they have a quadratic complexity of the self-attention. So you can see the diagram here of like a standard transformer. So in the defining characteristic of a transformer is basically the self-attention, the scaled dot product attention, which takes the input sequence and then project it by 3 times using 3 linear transforms with QKV, and then taking the dot product of every vector in Q and every vector in K. So this actually creates an n by n matrix, which is quite expensive, and then usually you run out of memory when the sequence length is very long. So this is like a very well-known weakness of the transformer model, and makes it very hard to use it for long sequences. So for many problems actually require like going beyond 512 tokens, like for example like long textual documents, images, right? If you want to process images as pixels, then it often more than 10,000 pixels, and it becomes expensive to use a transformer. And then in a vision transformer, if you have small overlapping patches on a very high resolution image, it also requires very long sequences. And then obviously videos, which is many images. And then there's also other problems in biology or other domains that possibly require a lot of long sequences. But anything above 512 or up to 1,000 can really be considered problematic for transformers on many hardware. So, and then because of this, transformers are already very great by themselves, but then there are many transformer modifications that attempt to solve this problem just because to enable the capability to process longer sequences. So my collaborators and I, we also wrote a survey that is out on arXiv that kind of characterizes these models into different categories. So we basically have firstly, the first category of models is the fixed or random patterns or factorized patterns. So sparse transformer, image transformer, and axial transformer are examples of this. So the idea of these models is basically you have a fixed pattern either by strides or windows, and then you just limit computation of the self-attention within the window or whatever pattern that you predefine. So the weakness of this is that the expressiveness is like limited because you will never be able to see out of the window, and then the receptive field is quite limited of these transformer models. So there's another group of models that try to learn this pattern, which is the model that falls under the learnable patterns. For example, like reformer or routing transformer are models that try to cluster or hash tokens into certain buckets or cluster, and then perform like some kind of local attention after you kind of cluster or sort the stuff into different buckets. So these models in the yellow category, you see models that try to learn the pattern and then dynamically learn the pattern based on data. So there are also models based on memory. For example, like the set transformer that does this inducing point method, which basically takes a smaller sequence length sequence of memory tokens and use that to pull across the sequence and then to kind of shorten the sequence length.
And then there's also models that based on recurrence, which is using like a recurrent mechanism to kind of like sequentially process batches of long sequences. And then finally, there's the blue category, which is the low rank or slash kernel methods like linformer or performer that tries to rewrite the either do low rank projection or try to rewrite the attention computation to kind of eliminate the L by L matrix in the transformer. So there have been like a lot of models that have been proposed recently that try to tackle this problem, and this Venn diagram was made about 1 year ago, and there's at least like 10 new models that try to solve this problem. So it's a very exciting area of research now. So with all these ideas that are out, what the long range arena seeks to kind of do, and the goals of it is to kind of try to make sense of all the results and try to evaluate all the models side by side, right? So with all the new models appearing, there's actually like no consensus on how to evaluate them. So every paper they usually run on independent set of experiments. Some papers they run on glue, some papers they run on just language modeling. So it's very hard to know. It's very rare to find them compared in the same paper. So, and then we also argue that there's no benchmarks that require like reasoning to a huge sequence length. So many of the language modeling benchmarks, they don't, even if they have very long sequences, they might not test the reasoning like of very long receptive fields, just because like usually for language modeling, if you kind of know like a few tokens or a few characters before, it can be quite easy to predict the next token. Sometimes and most of the time, I mean not always, but it's very hard to quantify how much of the examples in language modeling task is actually require a very long range reasoning. So we want to kind of also create tasks that really test the long range reasoning of these models. So the goals is also we want to provide a side-by-side comparison, and we want to provide like a unified benchmarking to consolidate and unify the recent work moving forward. So the long range arena has been already used quite a lot in recent papers that from the time it was released until now. So that's looking quite optimistic. So we have several criteria that we want to set out to kind of achieve, that this benchmark set out to achieve. So we want it to be general. So all transformers should be able to work for all tasks. So some models do not support autoregressive decoding, which means that you cannot add a causal mask to the model just because of the way they rewrite the attention. So in this case, we only consider like encoding only tasks because some models cannot be used as a decoder. So the second thing is that we want it to be simple. So all tasks should have a simple setup. So what we notice in many of the recent works is that some papers they do pre-training, they compare pre-trained models. Some papers they kind of compare on some different setups that require like task specific tricks to work well. So we want to kind of like decouple all these things, and so all the tasks should be simple enough that we should not let any pre-training or any other tricks to kind of interfere with the results. So, and then thirdly, we want the tasks to be challenging, and then they should be far from solved. And then obviously we want them to have long inputs, and then they should also probe for diverse aspects. So we set out the task to also kind of probe for different abilities like hierarchical structures, spatial reasoning, and so on and so forth. So, and lastly, it should be non-resource intensive, where you should not require like many GPUs or DPUs to be able to run. So the task that we kind of have here is that we propose 5 tasks. So one is that the first 2 are NLP tasks, where we actually propose the byte level character or / character level modeling. So the sequence length becomes like 4K and 8K respectively. And then we introduce another synthetic
logical operator resolution tasks at very long sequences, at 2K sequences. So you can see this is a logical reasoning task for the transformer to solve. And then we have pixel level image classification. And then finally, we have like another image task, which is testing the spatial reasoning capabilities of the model. So you can see on the right, so the goal is that you have two images, and then one is positive and one is negative. You have to predict whether the image, whether there's in the two dots in the image, whether there's a line connecting the two dots, right? And then the model is only seeing the image at the pixel level. So it has to kind of reason in a very long-term way, and it also kind of has to, even though it sees pixels, right, but it has to build this spatial understanding of like what it's been processing all along. So this is like the pathfinder task that we also include in the benchmark. So we also kind of, given the task, we also kind of propose this notion of a required attention span. Like it's kind of a proxy of the spatial extent that we need to be considered by an attention mechanism to encode the input. So basically, this is the mean distance between the query token and the attended token scaled by attention weight. So running the model, we kind of calculate like actually how far the model looks, and then we show that certain tasks requires a longer attention span than other tasks. So in this paper, we kind of evaluated 11 different transformers models, and then there's a diverse results here, and then we can see that there's not one model that performs best on every single task, probably just because the nature of all the models are quite different. So you can see on the text classification task, the linear transformer did the best. On the retrieval task, the sparse transformer did the best, and so on and so forth. And then it's also good to note that for Pathfinder, we have two versions. One is 4K Pathfinder and 16K Pathfinder. So for the 16K Pathfinder, right, all the models fail. They don't do better than random chance. So that means this is very, very, very difficult. And until now, I don't think we've actually seen anybody that can solve the Pathfinder extreme version, which is the 16K Pathfinder. So I think this is a limitation of transformers that is still an open problem. And then finally, we also see that overall, right, taking the average, the Big Bird actually performs the best, followed by the transformer. And then the rest of the models come are around 52 to 53, 51 to 53, somewhere there. And then we also measure the speed and also the memory usage of all the models. So we also find that some efficient transformers are more efficient than others. So we plot this performance versus speed, which is examples per second of all the models. And then we find that like while Big Bird is actually as powerful as a transformer, it does about the same speed. The size of the circles are actually the memory footprint of the model. So the bigger the circle, the more memory it consumes. So Big Bird, while using less memory than a transformer, it actually is the same, almost the same speed as a transformer. So and then models like Performer and Linear Transformer and Informer, they are generally fast, but there's some trade-off in the overall score there. So the TLDR is that which model to use is kind of still tricky because there's no like one size fits all, and I think it might be also worth to consider the Pareto frontier of this chart. Like for example, like Big Bird or something like Performer would be like, if you want a fast model, you can use Performer. If you want something that just fits in your memory but it's not necessarily faster than a transformer, maybe Big Bird is a good choice. So this is the outcome of the long range arena project. So sorry, quick question here. If you go back, could you remind us what is LRA score? So LRA score is the average like of all the 5 tasks. So what you're showing here is just average there. Yeah, it's the average. Okay, makes sense. Yeah. So yeah, so this is the conclusion of this work. So one caveat is that every single model actually has sometimes they have model specific H params that we did not exhaustively, like, because if you start tuning one model, then
it becomes unfair to the other model. So we just did a very simple best effort type of implementation of every model, and then to see how every model does. So I will not be surprised if somebody takes like one model there and then aggressively tunes it, like then it would probably do better. But then I think that's out of the scope, because we didn't really want to like do that for every single model, and that's very expensive and tiring. So so this is kind of just a snapshot type of like first impression, first glance of the models, and we don't really consider a lot of H params like different window size and different kernels, and that's not within the scope. So there are many other models that are being proposed recently, like random feature attention, and they're more like efficient transformers coming out, and then I think there are also a lot of papers that evaluate now on the long range arena. So the code is open source, and the models are open source now in this GitHub repository. I don't know whether the link is like exactly that link, but you can find that in the Google Research GitHub. Yep. So I think this. Yep. So there are 11 transformer models. When it comes to compare, did you implemented all models from scratch, or is it something that is already trained and then you just picked up and then retrained again? Yeah, so that's a good question. I can let me go back to the list, right? So for the main transformer, we used the Flex version. Big Bird and Performer came from the original author's source code, and then Reformer we also kind of adapt it from like the author's source code. And Linformer we implemented ourselves. The local attention we also implemented ourselves. Linear transform we also implemented ourselves. And synthesizer and Synchron are also official because those are my papers. So I think in the end the Big Bird and Performer came from the original authors, and then in our experiments we linked that to the official code base. So those are the official ones. Yeah. Thank you. Okay, so moving on. So I know this first work is more of just appetizer and more of like, and introducing, it's a benchmarking work and everything. So now we talk more about methods type of paper. So this paper is called OmniNet. And then, yeah, so basically I took the slides from a presentation of this standalone. So I don't have to introduce the transformer again. So basically, what we try to do in the OmniNet is that we want to kind of like, so in a regular self-attention, like the transformers can see only everything in its own layer, right? So it has a global receptive field, right? So what we try to do in OmniNet is that we want to enable every token to see every other token in the entire network across the depth. So you can see like in the diagram below here that we want to connect like tokens at layer 1 with like position 3 at layer 6. So every token connects with everybody. And then this is the idea of exploring the omnidirectional receptive field. So the question we ask is that can we move beyond horizontal receptive field, which is basically a transformer sees everything in the same layer, and then we want to allow every token to not only attend to other tokens in the same layer, but also all the tokens in all the layers of the network. So we call this the truly global receptive field. Sorry. So the motivation of this, like why we want to do this, right? So we postulate that like there's benefits to enabling tokens to have a full view of the network, because as the token propagates through the network, we want to assess the knowledge and intermediate representations of the token every layer. So we are also able to model differences of a token with another token, and not only at the same layer but also at a different layer. So it's also kind of like an extra residual connection as well. And then we also want to by doing this, you also kind of are able to capture the patterns pertaining to the propagation of the representations across time.
So this is kind of also like a dense, adding a dense connection in the attention sense, that every token attends to every other token. So this is like an extreme or intensive type of attention. So this is like actually generally like very difficult, because if you want to attend to everything, your complexity increases very fast from n square L to bracket n square and then to the power 2. And so basically, where L is the depth of the network and n is the sequence length, so basically your complexity increases by a lot. So and then we also need to like kind of preserve the original self-attention modules to retain the ability of sequentially refining representation. We cannot just like take away all the regular attention and then just do one big attention that attends to everything. So like the depth and the sequential processing of like the transformer is still important. So we kind of implement like omnidirectional attention as some kind of like side network that kind of acts on the regular transformer model. So how we solve the first challenge is that for the side network, we actually use the efficient transformer. So based on the results of long range arena, we pick like performer, big bird, and informer because big bird and performer, they're kind of on the Pareto frontier, and informer is easy to implement. So we also choose informer. So we kind of the idea here is that you have the normal transformer, and then you have one more omnidirectional like omninet that sees the whole transformer, and then like it's a side network that kind of influence the main network with like one of the efficient attention, and the efficient attention model actually sees the whole network and then computes it with like a linear time attention, so that it's not so expensive. So we only in OmniNet, we only use the self-attention module, and then for the expanded sequence length, and then if the MLP is used, we kind of have to repull the sequence length from L back back to L, from depth to L. So basically, the idea is that the OmniNet sees like you take every single layer and then you concatenate them, everything to form one very very long sequence, and then you run like a efficient transformer across that, and then you use that to either you use a residual connection to add that back to the original sequence, or that replaces like a regular transformer layer. So I will talk more about the partitioning and how we do that later. So this is the key idea. So you have the standard layer, and then you have the omnidirectional layer. So basically, the green one is the normal transformer, and then the omnidirectional layer takes every single token from that, and then it performs one attention, one big attention across that. So obviously, if you have a 12-layer transformer, right, what happens is that your OmniNet sees like 12 times like L, which is L is the sequence length, and then it becomes like quite expensive. So we do this thing called partitioning, which is using an Omni layer after every P consecutive layers, like so that we keep the computational cost manageable. So we have you can think of it as having multiple partition OmniNets in the network. So this strategy groups the full network of like L layers into L divided by P partitions, and after computing each partition, the meta OmniNet layer kind of aggregates all the tokens from the previous partition to the current in this current partition, and then applies the Omni layer on that. And then we use at the end of the partition, there's always an OmniNet layer, and then we skip the vanilla transformer at that layer. So the number of parameters remain approximately the same. So there's also another question now, is that like if you are, so in the Omni layer actually sees like a full sequence of multiple layers, right? And then the question is that how do we maintain the causal mask, and how do we do the autoregressive decoding, right? So in this case, right, we don't, when we concatenate the different layers together, we don't concatenate them like just, you know, directly. We actually do them by sequence index. So every first token every ID 0 is always side by side with the ID 0. So when you apply a causal mask, you can just do the regular triangle mask to mask the sequence for this. So this enables OmniNet to be used in the autoregressive setting.
So now we come to the experiment. So we first run on a standard task, which is benchmark, which is the autoregressive language modeling. So we use two large scale data sets. One is the LM1B, and then the second one is the C4 data set, which is used in the T5 paper. So the first set of experiments, on the left, you see there's all the models at base size, and then on the right, you see like what happens when we try to scale up the models. So we actually see that like the OmniNet actually does improve the performance quite a lot. So you can see OmniNet B, P, and T, right? So what do they stand for? So basically, this is the kind of the flavor of the OmniNet model, whether they are using BigBird, which stands for B, or using Performer, which stands for P. So that is kind of the choice of the efficient attention that we use in the OmniNet. So T stands for the vanilla transformer. So what happens if you use the regular transformer in as the OmniNet, right? It becomes super expensive. But for L1B and C4, because the sequence lengths are capped at 256, so it's still manageable, but this becomes like much slower. So from the results, you can see that the OmniNet, the OmniNet P and OmniNet T on L1B, they actually outperform the vanilla transformer by quite a bit in terms of like the validation perplexity. So that's 30.12 compared to like 33.14. And then it also outperforms like other baselines like the BigBird and Brailleformer and the raw performer as well. And for C4, there's a smaller gain, but there's still a nice relative 4.2% improvement. And then we scaled the model up by increasing it to 0.1 billion parameters. And then we actually find that it actually can outperform the state-of-the-art Transformer XL on this task while having less params. And then next we run on machine translation. So we use 5 collections from WMT17, and we also run on WMT14, English, German, and English, French. And then we also compare with the state-of-the-art admin model, which is a 60-layer transformer. So we can see that there's quite a reasonable improvement across the board, and also a good improvement also on the standard WMT14 data sets as well. So on English French, there's almost a 1:2 improvement compared to the 60-layer transformer. Excuse me. And then we also run on the long range arena as well. So the thing about OmniNet is that there's the OmniNet attention, and then there's also the regular transformer. The thing about this architecture is that you can also use OmniNet on the performer, or you also can use the OmniNet on a regular transformer. So we tried this in the long range arena. So the interesting thing here is that long range arena is already very long. Sequences are very long, right? So OmniNet actually makes it even longer because of the omnidirectional receptive field. So if the sequence length is like 4K and there's 6 layers, so it's easily 6 times 4 tokens in the omnidirectional layer. So this is really pushing the OmniNet to the limit. And as you can see, when you add OmniNet, either variation of OmniNet P and L, which is the informal flavor of OmniNet, there's usually a good improvement over the base model. And then overall, there's a good improvement. So this is actually quite optimistic because it shows that OmniNet can actually handle very, very, very long sequences. And then next, we also apply it on image recognition using the vision transformer. So this is actually a like image classification task. So the setup is that we pre-train on the JFD data set following the standard vision transformer setup, and then we apply and then we run few shot learning and also fine-tuning experiments. So this is we call this like the OmniVid. So basically the omnidirectional layer plus vision transformer. And then there's also quite nice gains on both few shot learning and also fine-tuning. As you can see, the in figure 2, mainly the experiments are the few shot learning experiments, and OmniNet actually has a nice improvement over the regular vision transformer. So I think at this point it's kind of also quite I think it's a
question that many people ask is that like how expensive this OmniNet is, right? Because it sounds really expensive. So we actually on the vision task we actually plot the compute performance trade-off of OmniNet versus vision transformers VIT. So you can see that the P stands for the partition size that we use. So using different partition will result in like different type of compute, because if you use partition 12, which is given a 12-layer transformer, you put the OmniNet only right at the top, it becomes more expensive, right? If you have smaller partitions, it's actually more efficient just because the sequence length blow up is not so large. It turns out that using OmniNet improves performance, but also comes with like an additional compute cost. So you can see on the top right, the OmniNet B16 P12 is actually performs much better than the VIT B16, but it also comes with extra flops compute. And then OmniNet B16 P6 is actually only slightly more expensive, or actually pretty similar to VIT, but it's also like marginally better than VIT. So there's trade-offs to be made, and as I think in general, you can get better performance, but there's always some flops cost to that. So that's sorry, yeah. Quick question. Partition in this context, is it simply a layers? What is it representing? Yeah, so the partition is actually where we slot the OmniNet layer. So basically, like you have a base, the transformer, you have 12 layers, right? So if the partition is 12, means we add the OmniNet at the end at the 12th layer. If the partition is 4, every 4 layers we add the OmniNet. Right. Makes sense. Yeah, so that is the kind of the partitioning in the OmniNet architecture. Maybe I will. Before I end off, if there's any questions, please feel free to ask if there's any questions. Happy to take any questions. Okay, let me conclude this then before moving to the tokens in batches. Sorry, I can't really hear. Do you mind like So if you put more, I mean, if the partition number is small, then you have more layers in between, right? And that means you're learning the tokens in batches instead of learning all the tokens at once. So where the partition size is where we insert the omni layer. So if we for example, like if partition is 4, at the 4th layer we will skip the regular transformer layer and add the omni layer there. So basically like every 4 layers, right? You can think of it as every 4 layer, that transformer layer at that point actually attends to everything before it, like all the layers before it. Mm-hmm. Did I answer the question, or is there is there okay. Mm-hmm. In terms of computational power, how many GPUs, how many servers did you use on this one to experiment the Omni nets? Oh, so for the VIT experiments, right? Most of the experiments will run on TPUs. Actually, all the experiments will run on TPUs in this paper. So yeah, so we use TPU V3 and use like 64 chips TPU for every run. I'm not that sure how much compute that is equivalent in the GPU sense though. Yeah. Got it. Thank you. So the conclusion is that like connecting all tokens actually can increase the performance, but then we add some compute, and then we show both good results on language and vision. So we run VIT experiments, language modeling, machine translation, and then we also achieve good results also on extremely long sequences. And then we feel that, you know, I think as a follow-up, it's interesting to probably make this architecture more efficient, or to actually use this more efficiently, because currently
paying the extra cost is not that nice. We want to kind of find a way to even reduce the cost, but kind of still get the performance gain. So I think this is concluding this work. So before I move on, is there any other questions? When I see the architecture you guys use the pooling technique, I was just wondering what kind of pooling techniques are used there? Yeah, so basically, I think we currently use max pooling. So basically, the pooling, why is the need to have pooling is because the omnidirectional layer actually takes in like multiple layers, right? And then the sequence length suddenly become there's extra dimension there. Like instead of like there's L, which is the L, it has L times D, which is the depth of the how many layers it took, right? So we actually pull the sequence back to the same number of tokens as it has for one layer, and it's just a simple max pooling. Why not mean pooling, for example? Why max pooling in this case? We tried a few at this stage. We even did like last pooling, where it just takes the layer which the omni layer, like basically if you apply the omni layer on the fourth layer, then we did last pooling where we took that last the current layer and token instead. Then we also tried some other stuff like max min and stuff. Max actually generally performed the best in our experience. So there was nothing like very special except this very early stage experiments, and then we found that max worked well, and then we just stuck to the max pooling after that. Right, it's more of a practical choice then. Yeah, it's an empirical, it's an empirical choice. Okay, let me move on. So the third work is very recent. It went out of archive, I think 1 or 2 weeks ago. So this work I'm personally actually quite excited about. So basically, it's like in NLP, there's always a problem of tokenizers. We have to learn a sentence piece or subword tokenizer. And then when you want to change to different domains, for example, if you pre-train on certain languages and then you want to use the same model in other languages, you have to retrain the sentence piece, or even among different domains. If you take an off-the-shelf bird and then you suddenly want to fine-tune it on like biomedical corpus or like something like scientific corpus, where a lot of the tokens will be out of vocab for the standard sentence piece that is trained on news corpus or something. So the sentence piece is always make it a problem because you always end up having to retrain the pre-trained model because just because the tokenizer, if you change the tokenizer, you have to retrain the whole model. So the tokenizer actually is quite rigid and it's not quite inconvenient and has a lot of problems with it, right? So and then subwords are also like very tricky because you have to build a subword on the corpus, and then you have to decide like how many subword budget you have. Like, is it 32K? Is it 180K? And then and when you go to multilingual, the subword vocabulary can be very, very, very large, like 500K or something, and that's also as compute cost in terms of params and also the runtime. So tokenization is actually a problem, and being able to kind of like do away with that is actually quite convenient. So we kind of in this paper we kind of propose like to use character level transformers, and then we do the tokenization inside the model instead of as a pre-processing step. So we want to learn the tokenizer end to end as part of the model. So we propose this instead of a regular subword tokenizer. As you can see in the left, there's like kind of like the regular paradigm is that you take in a byte sequence and then you pre-process it with a subword tokenizer that is built beforehand, and then you got the subword token sequence, and then you pass it into the transformer for training. So this is kind of like the normal way. You can see it on the left, the blue subword tokenizer, and then what we do is that we want to just directly take in the character level or byte level sequence, and then
it learns soft subword sequence, and then it kind of pass it to the transformer. So we want to learn tokenizer end to end, and then so we don't need to kind of like every time we don't have to retrain the sentence piece for every new domain or new data set we run on, and the model can be retrained and incrementally pre-trained and so on and so forth. So this is the idea behind this work. So how does this work is that it actually we kind of try to emulate what the subword tokenizer does. So basically for example, you see on the top, the input text is transformer, and then so basically what we do is that we set a maximum subword size, which is like, say for example in this diagram is 4, and then we enumerate all possible different block sizes like 1 gram, 2 gram, 3 gram, 4 gram, and everything. So every position, the idea is that every position would actually pick a block that is most suitable for the character itself. So what is, it can be thought of some kind of like every position you choose which block to be that the character belong to, and then you learn. You can see on the right, you for example, you kind of do a weighted sum of the n-grams in among the 1 gram, 2 gram, 3 gram, and 4 gram. And then how we learn this is that we use another a block ranking network that predicts the score of the whether it is supposed to be 1 block, 2 block, or 3 block or 4 blocks. So it kind of can be interpreted as a attention over the blocks, and then you form the representation of the character. So this is actually quite a simple idea, but works very well in practice. So so we actually just put this we put this thing this mechanism, and then the paper has more details. There's also like we actually add also like 1D convolutions and other things to kind of just make this, because obviously this setting doesn't actually you don't actually model the offsets, right? Because there are some blocks that are not captured. So we use 1D convolutions to smooth across some of these before passing it into the gradient-based GBSD, which is called a gradient-based subword tokenizer. So this is basically the heart of the mechanism. And then so we actually run this on we train this on the encoder decoder T5 model, and we actually pre-train the model as well. And then we run experiments on English glue. So the results are actually pretty promising, because like when we started doing this experiment, we did not expect character level models to actually become competitive to subword models like word level models, because like if character level models could reach the parity of subword models, then it's very nice, because we don't need to tokenize anymore, right? So basically we compare with BERT and also T5, which is the subword level T5, and then we run some other baselines like byte T5, final transformer, and then we also tried a local attention baseline, and then we compare with our transformer model. So transformer kind of has similar parameters, slightly more, just because it's not totally it has some parameters, but it's very minimal. But so we can see that the results on small outperforms the byte level T5. So the byte level T5 is basically you just take a byte sequence, like character sequence, and pass that into the transformer model. So that's kind of like it's basically the baseline. So and then when we go to base model, the transformer also performs quite competitively. It often outperforms the byte T5, and because we actually do some downsampling inside the GBSD mechanism, so we are actually faster than the byte level T5, and also we some of the models like start to outperform the subword level models. So we actually can achieve parity with the subword models in some data sets. For example, like it actually outperforms on like QNI. It actually managed like the transformer actually outperforms the T5 on the QNLI, and for MNLI it's actually pretty close. So many tasks are close. Some is like better, some is slightly worse than the subword model. And the T5 subword
model for T5 is actually already pretty strong baseline. So we feel that the results is actually quite encouraging. And also, we know that the transformer model actually has less params than the T5 because it also saves the vocab size. Because the vocab size usually takes up like something like 32K by like 768 or something. So now instead of 32K, the number of bytes is only like 256. So that's a lot of parameter saving and speed saving. So we also run experiments on some social media data sets like toxicity detection on comment classification using the data sets from Jigsaw. And then we find that actually on this task, the character level models actually can really outperform the T5 base. And then we hypothesize that because the data is a bit noisy, so when the text is noisy, like the character level models can tend to capture like more information, and subword models may fail because like they just don't learn the correct tokenizing. So then we also because the subword the character level models actually increase the length by a lot. So we also want to ensure that we are able to get good performance on long documents. So we also run on the IMDb dataset and also a news dataset of text classification datasets. So IMDb is probably about like easily like 512 tokens, and then like for character level you can even go up to 2K characters. So we actually see that the transformer actually can outperform the T5 based subword model on these two tasks. So the performance on the long document classification actually is pretty optimistic because it can also deal with long documents. So there are more multilingual results in the paper that I did not put here, but we are also able to get good results on multilingual. So if you're interested, please check out the paper. And then here is actually the speed and the efficiency metrics. So we can see that transformer is actually, firstly, is like the transformer base is actually like easily about close to 2 times faster than the byte level transformer, and then it's also much faster than the subword model, even with a longer sequence length. So to be fair, we compare subword like 512 subwords with 1024 bytes, and so we also like find that in this case it is also faster as well. And then the number of params, it turns out that the number of params is also quite comparable. And then our Tor models actually have much lesser params than the subword T5, while being like much faster and also having less params. And then there's no need for a tokenizer. So we also compute the peak memory per device for all the models. And obviously the character level transfer T5 does quite poorly on this just because of the quadratic problem of the attention that we discussed quite a lot in this talk. So there's always a huge memory cost if you don't do any special downsampling or like subword tokenizing within the model or use any like kind of like downsampling method. So yeah, so that's why we transformer also takes less memory usage compared to the byte level T5 and the T5 model. Yeah, so I think this is the end of the talk. So yeah, happy to take questions in any for any of the thing that we discussed. Thanks. Yeah, first of all, congratulations to all the work you did. It was so impressive. I was especially impressed by the first work because every day when we wake up, there's a new transfer model being introduced in the academia, and not sure is it comparable to other ones, and then having a single platform to evaluate then is a great idea. On the char form, I was just wondering if it's how I didn't see how it would perform in the long range transformer area. I was just wondering what's your thoughts on that and how would it perform on the long term documents? Oh yeah, that's actually interesting. We never tried that actually. Oh, okay.
Yeah, we never tried that, but that's definitely interesting. So the thing about the one thing to note though is that the IMDb task here is the same as because the long range arena text task is actually a byte level classification on the IMDb task. So so this IMDb task, the results is supposed to be the same as the long range arena task. But why is this so high, right? You may ask, why is this so high? Because long range arena, we definitely did not get these numbers because these models are all pre-trained. Right. So because of the pre-training, like that's why the results are bad. So you cannot compare these transformer results with the transformers in the long range arena paper. But yeah, this is a good point. We did not put transformer like side by side in the long range arena, and I think long range arena also had like image tasks. So we're also not sure like what is the interpretation of like learning the tokenizer in the image task. So that's why we did not try that on long range arena as well. Yeah, but I think for stuff like the list ops and stuff, definitely is we should try that. So yeah, thanks for the suggestion. Yeah, because there is a huge performance improvement in there, so I think it would be great to experiment on that area as well. Yeah. Did you say that there are other multi-language results in the paper? Yeah, so we actually ran on tie-dye, QA, XNOI, and PAUSE, and the QA data sets from multilingual, and then those results are actually in the transformer paper as well. For some reason, I did not include this in these slides, but yeah, it's in the paper. We also ran, we did multilingual pre-training and multilingual experiments as well in the paper. Mm-hmm. Thank you. Cool. Thanks so much, Yi. So yeah, it's very interesting. I was curious, like, so OmniNet idea sounds very interesting as well. So did you look into the attention score within the OmniNet? And, especially like in the case of 12 blogs, did you see this sort of attention clubs, at the representations from the higher levels? Like, how did you manage to, sort of give, do credit scoring so that it might, consider the earlier representations than the later, Yeah. So for OmniNet, actually, we did some visualization experiments to make sure that the OmniNet is actually attending to all the layers and not just choosing the one layer. It does attend to, it does choose. It's not only attending to one layer. So we actually did confirm that. And then in the paper, there's also like, we also did visualization in the image vision transformer on the omnidirectional weights. Yeah. So where we does find it, that the attention does actually spread out across the layer. So it's actually taking information from different layers. Interesting. Yeah. So So I was curious, like how much, representation or the model capacity it brings versus how much, help it gives us in order to train the transformer models, because it's sort of introducing this sort of skip connection, having this key to circuit field, you see. Yeah. You mean like the trainability, right? Like, Yeah. in fact, actually, we were actually curious to know whether this actually can help us to replace the normal residual connections. But the unfortunate thing is that the OmniNet layer doesn't actually replace the need of having the ResNet in the transformer. So if you remove the ResNet and you keep the omnidirectional layer, it's actually better than so there's, if you take a transformer, you take out all the residual connection, then it's usually very bad. So we tried that, it's very bad. And then you have an OmniNet and then you take out the residual connections, but you put the OmniNet better. It's better than having like no residual at all. So it's doing something, but it's still it's worse than the normal transformer with the ResNet. So the normal ResNet in the transformer is still very important. You cannot take that out. So I don't think that the OmniNet is a good enough replacement for the ResNet, like the residual connection in the transformer. So it's like complementary, but like not, you cannot hold on its own like as the residual connection. So I think
Yeah, but I don't think I answered your question totally. Do you mind like repeating what was the other part? Yeah, that makes sense. Yeah, I think that answers the question, and I don't expect a direct answer because it's sort of hard to see it in the case of transformers or the deep neural networks, right? So we need to do something around it. We don't have tools there. Anyways, very interesting. And so it sounds like your last work, the character performer, sounds like in the so we had these CNNs where we build up with like the characters or the byte encodings, representing a text, and then we do classification on top of it. The CNNs actually learns to compose the input characters or bytes and builds up this sort of hierarchical representation. How it seems like related to that. I don't know if I understand it correctly. Yeah. So the question is that what's the relation with a CNN, right? Yeah. So I think the CNN doesn't it's kind of a slightly different inductive bias, because the CNN 1D convolution kind of it has a similar flavor of like local composition, but I think the transformer, the GBST we propose is a little bit more explicitly trying to learn the engrams rather than in the 1D convolution. Yeah, that makes sense. So I was curious, like how well this sort of learned subword embeddings generalize to other domains, like you train it on Neve's domain and apply it to PubMed, some sort of medical domain. So in the paper we did similar stuff, but not exactly the same stuff, but it's more of like the multilingual transfer. So in terms of domains, we did not really try experiments where we actually we did not try that, but there's something at least this wasn't in the paper, but we have not tried that. Yeah. Cool. But we did the multilingual transfer experiments. Cool. Yeah. Thanks so much. Yeah. Very. Sorry, quick question. Can you go to the next slide? Yep. Sorry, one with the byte pair encoding versus sorry, not this one. The byte pair encoding versus the char format. We're in beginning of the page probably. This one, yep. Yep. So have an idea of the tokenizer as gradient as a top subword tokenizer, which is great. Without having a separate step, right? So traditionally, we used to train the subword tokenizer first and then feed it to the transformer. But I was just wondering, performance-wise, how would it compare with the regular one? Because subword tokenizer is already trained, but versus charformer is gradient-based, so you have to still do the gradient updates back, right? So would it make it slower? Actually no. Like the cost of the gradient subword, the layer that the module there is actually very pretty cheap compared to the rest of the transformer stack. So the cost of the GBST is actually pretty negligible compared to the actual transformer itself. Because the transformer has multiple layers. GBST is only like one layer there before everything happens. One layer meaning, is it only a CNN layer that gets passed to there? So it's only the GBS, like there's one convolution layer and then the GBST, which is this layer there, and then there's basically the cost of that is way more insignificant compared to the transformer stack itself. So the cost is actually very low. Actually, we have the runtime here. So the transformer base is actually like 15 steps per second, and then the normal T5 is like 9.3. Interesting. Thank you. The cost of so basically the if your question is whether the GBST or the transformer, like the block there, actually costs very little. It adds a little bit of parameters, and then it actually, like, it's definitely not free.
but the cost of it is way more insignificant than the transformer stack itself. And because it converts the bytes to characters, right? So you are actually reducing the sequence length. So you cannot gain back the speed like from reducing the sequence length. So the transformer stack doesn't have to work so hard in the subsequent. So there's a good trade-off there that you gain from the GBSD module. All right. Yep. Cool. Yeah. So I think we run. Yeah, we're running out of time. So yeah, thanks so much, E. And it's amazing. And yeah, let's catch up offline. I'll reach you out to discuss more. And I'm sure that our audience enjoyed your talk. And if anyone has question, please feel to reach out Ite or one of the organizers here. And yeah, this was the last, I guess the very last talk of Deep Learning Summer School 2021. So I hope everyone learned a lot. And I wish you the best of luck in terms of research and all health and life. And also I forgot. Anyways, thank you. Yeah, thanks Thank you so much joining. I saw from the desktop that it says 3 a.m. out there or something. Oh, I'm actually in Singapore, right? I'm in Asia right now. Okay. I was just worried about the time, but yeah, thanks for joining so much. We learned a lot from today. Yeah. Okay. All the best. Thanks, everybody. Someday, I hope you'll be able to join us in Mongolia, in person, so that I'll take you around. Yeah, sure. That sounds nice. Yeah. Hopefully, maybe when COVID is over. Yeah. That'll be Where amazing. are you now, Zinda? I'm in a church now. Okay, yeah, that's nice. Yeah. The mountains and trees and the air is nice. So yeah. Sorry, I wasn't able to give my camera because of the event, but finally I'm here now. So Okay. All right. Cool. Yeah. Thanks. And I enjoyed myself, and yeah, nice to meet everybody. So thank you. Okay, guys. Bye. See you later. Cheers. Bye. All right. Bye. За ингээд зуны сургалт маань өндөрлж байна да тий. Бүгдээрэнд нь идэвхтэй оролцсонд маш их баярлалаа. Тэгээд холбоотой байгаараа дараа жилийн сургалтанд маань тий бүр олон хүн оролцоод бүр олон хүн зохион байгуулалтанд нь оролцоод тэгээд сайхан хийх байхаа гэж бодож байна. За бүгдээрээ баяртай. За баярлалаа.